Сайн байцгаана үзэгчдээ. Даваагаас баасан гарагтай 11-ээс 14 цагийн хооронд үзэгч танд хүрдэг Монголын мэдээллийн хөтөлбөрөөр энэ 7 хоногт хүрсэн онцлох мэдээллүүдийг танилцуулахад бэлэн боллоо. Баян аймаг дахь Монгол улсын Баатар Намнангийн нэрэмжит Хилийн Тэг 165 дугаар анги хилчдийнхээ хүүхдүүдэд зориулан Үлгийн хотод 25 ортой цэцэрлэг байгуулж ашиглалтанд оруулжээ. Энэ тухай манай телевизийн Баян аймаг дахь сурвалжлагч Нурбулаад дараах мэдээллийг бэлтгэн ирүүллээ. Монгол улсын Баатар Намнангийн нэрэмжит Хилийн Тэг 165 дугаар ангийн хилчид манай орны баруун хилийн халдашгүй дархан байдлыг хамгаалах үүрэг гүйцэтгэдэг. Төвөөс алслагдсан бүс нутагт хүнд хэцүү нөхцөлд алба хадаг хилчдийн хувьд хүүхдүүдэд цэцэрлэгт өгч хүмүүжүүлэх нь хамгийн тулгамдсан асуудлуудын нэг юм. Тийм учраас хил хамгаалах байгууллагаас дэвшүүлсэн хилчдийн нийгмийн асуудлыг шийдвэрлэх зорилтын хүрээнд ангийн хамт олон өөрсдийн дотоод нөөц бололцоогоо ашиглаж Үлгийн хотод 25 хүүхдийн хөдөө нутгууд дахь 6 заставт 60 хүүхдийн нийтдээ 85 ортой 7 цэцэрлэг байгуулж энэ сарын 28-ны өдөр ашиглалтанд оруулсан байна. Аймгийн төвд ер нь цэцэрлэгийн хүрэлцээ муу байгааг бид мэдж байгаа. Энэ ажлыг зохион байгуулснаар эцэг эхчүүд маань, ажилчид маань үр хүүхдээ өглөө ажил дээр ихдээ дагуулж ирээд орой ажлаас сарахтаа аваа явждаг. Ийм одоо ар гэртээ санаа зовхгүй, хүүхдээ санаа зовхгүй юм очныг бүрдүүлсэн бид. Энэ цэцэрлэгээс гадна мөн Хилийн 6 заставт мөн яг энэ цэцэрлэг засварлан догшуулан өнөөдөр бас нээлттэй хийж үйл ажиллагаа явуулж эхэлж байгаа. Хилийн Тэг 165 дугаар анги нь 2019 онд Үлгийн хотод ангийн төвдөө өмнө нь ашиглалтгүй барилгыг 12 айлын орон сууц болгон засварлаж догчуулан ашиглалтанд оруулжээ. За мөн нэг заставыг намдаралтын 100 бүхий халаалтын шугамд холбож өөр нэг заставд 4 айлын 3 орон сууц барьжээ. За харин энэ удаад 85 хүүхдийн багтаамжтай 7 цэцэрлэг байгуулсан нь хилчдийн нийгмийн асуудлыг шийдвэрлэхэд томоохон хувь нэмэр болсон байна. Миний ач охин Хилийн 6 дугаар заставт бас яг ийм цэцэрлэгт хүмүүжиж байгаа. Хилчдийн нэр их хөдөлмөрийн үр шимээр энэ цэцэрлэг маань болсон. Энэ цэцэрлэгт ажилласан уран гартаа хилчин офицер ахлагч хугацаа цэргийн албан хаагчд болон санаачлан зохион байгуулсан ангийн удирдлага эмэгтэйчдийн зөвлөлийн хамт олон тусал дэмжсэн бүх хүмүүстээ баярлсан таласнаа илэрхийлье. Нийт 25 хүүхэд хүлээж авах хүчин чадалтай. Тэгээд 10 сарын 1-ээс үйл ажиллагаагаа эхэлнэ. Тэгээд эхэлчдийн хойч ирээдүй болсон сайхан хүүхдүүдтэйгээ ажиллахдаа гар үе оролцож ажиллаж байгаад маш их төлөв баяртай байна. Өдрийн хөтөлбөрийн зочны ярилцлагын болон нийслэлийн хан гарид ордноос үзэгч танд хүрдэг. За бид энэ удаад студидтэй авто тээврийн үндэсний төвийн хөдөлгөөний аюулгүй байдал хариуцсан мэргэжилтэн Бат Сүхийг урьж хот хоорондын хөдөлгөөний аюулгүй байдлын сэдвийн дор ярилцлага өрнүүллээ. За манай авто тээврийн үндэсний төв бол улс хот хооронд иргэдийн нийтийн тээврийн хэрэгслээр аюулгүй тав дахьтай соёлтой хөгжлүүлэх хэрэгэл хэрэгцээг хангах зорилгоор улс хот хоорондын нийтийн зорчигч тээврийн үйлчлэгийг зохицуулах зохион байгуулалтын зөрөгтэйгээр ажилладаг. За тэгээд улс хот хооронд хөдөлгөөний аюулгүй байдлыг хангах ажил бол манай үндсэн ажил байна. Нийтдээ хичнээн чиглэлд хэдэн одоо автобус. За нийт өдрийн байдлаар бол манайх нийт 74 чиглэлд 1132 тээврийн хэрэгслээр иргэдэд улс хот хооронд үйлчилж байгаа. Өдөртөө бол 350-аас 400 тээврийн хэрэгсэл хөдөлгөөнд оролцож 6000 орчим зорчигчдод үйлчилдэг байна. Тэгэхээр сая бол эхний одоо 6 сар за эхний хагас жилийн байдлаар бол ер нь автотээврийн осол дан ялангуяа 3 сард бол орон нутгийн замд их осол тээвэр аюулгүй байдал одоо алдагдж байна гэдэг. Одоо тэр үүднээс нь тээврийн цагтын газраас олон арга хэмжээний зохион байгууллаа. Танаас мөн хамтарч бас оролцож байгаа болов. Танаа одоо нийтийн одоо энэ хот орон зорчиж байгаа нийтийн тээвэрт яаж хяналт тавьдгийг аюулгүй байх үүднээс нь ямар чиглэл үүрэг өгдөг юм. За манай нийтийн тээврийн гэрээд аж ахуйн нэгж 64 аж ахуйн нэгж тавтуснууд явж байгаа л да. Бид нар бол гэрээгээр гүйцэтгүүлдэг. Тэгээд тухайн аж ахуйн нэгжтэйгээ хариуцлагын гэрээ байгуулад ийм зөрчил гаргаж болохгүй, төтгөл гаргаж болохгүй гэдэг нь гэрээнд нь зааж өгөөд хариуцлагаар бид нар аж ахуйн нэгжүүдэд өргөжүүлж байгаа. Хоёрдугаарт бол манай
хот орон төлөвлөгөөний аюулгүй байдлыг хангах үйл ажиллагаа бол манай хөдөлгөөн удирдлага хяналтын төвдөр төвлөрдөг. Бид нар бол зах тусандаа GPS суулгацсан. Тэгээд орон нутгийн зонд хурд хэвтрүүлж ийнэ үгүй юу те. Тэрийг нэгт хяндаг. Хоёрдугаарт мөн манай автоэрийн хяналтын улсын байлагч нар 21 аймгийн 23 салбарт ажиллаж байгаа. Орон нутгийн замд шалгалтын төгөл бол байнга явуулж одоо болцсошгүй осол хаваар сурчилсан сэргийлж ажилладаг гэсэн үг. Одоо гол нь одоо нийтийн орон нутагт явж байгаа машины техникийн бүрэн бүтэн байдал гэдэг бол хамгийн чухал байдаг. Энэ төрөнд тавигдах гол асуудал болов. За тэгээ дээрэс нь араас нь жолоочийн одоо тэр ур чадвар болоод одоо хариуцлагын асуудал яригдах болов. Техникийн асуудал дээр нь одоо яг өглөө болгонд одоо гарах болгонд л одоо мэдээж техник хяналт шалгалт хийдэг байлаа. За юуны өмнө бол улс хот хоорондын нийтийн тээврийн зөрчигч үйлчлэгэнд явж байгаа автобусыг бол жилд 2 удаа техникийн хяналтын үзлэгээр оруулж энэ бол стандартын шаардлага хангаж байна уу үгүй юу гэдэг нь бол манай автоэрийн үндэсний төвөөс тогтоодог. Тэгээ шаардлага хангасан тээврийн хэрэгсэл бол үйлчлэгэнд явна. Өдөр тутам тээвэрлэлд гарахаас өмнө бол нөгөө гэрээтэй аж ахуйн нэгжийн механик гэдэг ажилтан бол тээврийн хэрэгслийн бүрэн бүтэн байдлаа шалгаад жолоочд нь хүлээлгэж өгөөд тийм энэ тээврийн хэрэгслэр одоо зөрчиг тээвэрлэл гүйцэтгэж болно гэдгийг нэгт яа. Хоёрдугаарт вокзал дээр ирэхээр нь манай автоэрийн хяналтын улсын байцаагч болон тээвэр зохицуулагч нар тухайн тээврийн хэрэгслийн бүрэн бүтэн байдал тийм болон GPS-ний ажиллаж байна уу, ажиллахгүй байна уу? Бусад одоо янз бүрийн зөрчил дутагдал байна уу тэр бүхнийг шалгаад тэгээд тээвэрлэлд гаргадаг. Энэ бол буцаад тээвэрлэлтийн явцад одоо янз бүрийн болцсошгүй тий асал аваар саадлаас сурилсан сэргийлдэг. Ер нь манайх одоо энэ GPS-ийг хизээнээс сүрлүүлж эхэлсэн юм болоо. Өмнө нь бол бас нэг тиймэрхүү юм байдаг гэсэн чинь орон нутагт би жишээ нь 2-3 удаа зорчиж явхад бол ер нь тийм юм мэддэг байсан. Одоо бол харьцангуй хяналт өндөр болцсон байлаа. Дан ялангуяа одоо энэ автобус за дээрэс нь хувийн таксинууд дээр хүртэл одоо маш өндөр шаардлага тавьдсан. Өөрөөсөө ингээд ийм гол дээр тэр чинь хяналтын юутэй мэдээлж GPS дээрээс нь хурдны юм юутэй 80 цагаас дээш хэтрүүлж болохгүй гэл ерөөсөө яг жолооч нь ингэж хянаж авдаг юм билээ. Тэн дээр манайх чинь хизэнээс GPS одоо санчимсэндээ бол 2014 оноос эхэлж ажилласан. Тий одоо бол манай нийтийн тээврийн хэрэгс үйлчлэгэнд явж байгаа автобусууд бол 100% холбогдсон. Бүгд холбогдсон. Энэ таксинууд яадаг юм бол бас гэрээтэйгээр ажилладаг. Тийм манай хот хооронд ч бас Дархан, Эрдэнэт, за Урагшаа, Чойрын чиглэл, за зүүн тишээ Багнуурын чиглэлд бол таксины үйлчлэгэн явж байгаа. Мөн ялгаагүй GPS суурилуулсан бид нар хөдөлгөөн удирдлагын төвдөр хяналтын тавиад байж байгаа гэсэн. Бид нар бол замын хөдөлгөөний загас хурднаас дээш хурдуул хэтрүүлэхгүйгээр хөдөлгөөнд оролцож байгаа. За бидний ингээд хариуцсан одоо тэдэн чиглэлд тэдчнээ одоо тооны автобус за такси үйлчилж байна. Энэ нөгөө нэг бас осол гарах бас нэг шалтгаан нэг бол хувь хүмүүс чинь бас өөрсдөө бас тээвэр хийдэг. Тэр нь бас мөн техник нь бүрэн бүтэн байдал байдгүй. За тэгээ жолооч нь бас мөн хариуцлагагүй бол бас иймэрхүү осол гардаг. Энэ хууль бус тээврийдээ одоо яаж танах тэмцдэг вэ? Ерөнхийдөө хууль бус тээврийн асуудал бол байгаа. За тэн дээр манай автоэрийн хяналтын улсын байлагч нар 21 аймгийн 23 салбарт нийт улсын хэмжээнд 64 автоэрийн хяналтын улсын байцаагч ажиллаж байгаа. Тэгээд орон дээрээс манай 21 аймгийн автоэрийн төвүүд бол мөн ажиллаж байгаа. Тэгээд орон нутгийн автоэрийн төвүүд бол манай төвөөс мэдээлэлүүд гаргаад хууль бус тээврийн хууль бусаар ингээд хот орон зөрчигч тээвэрлж байгаа одоо иргэдийн жагсаалтыг бол ингээд гаргацсан байдаг. Тэр жагсаалтаа үндэслээд бид нар бол байнга хяналт шалгалтыг бол ингээд хийж ажиллаад тухай бүртгэн зөрчлийг хайрлагдаг. За хэрвээ ингээд хууль бус зөрчигч тээврээр үйлчлүүлж байгаад манай автоэрийн хяналтын улсын байцаагч илрүүлэх юм бол тухайн зөрчигчдийг нь нийтийн тээврийн хэрэгсэл рүү шилжүүлэн суулгах тий. Болцсошгүй осол зөрчлөөс өрсөн сэргийлэх тийм үйл ажиллагааны тухай бүртгэл зохион байгуулдаг. Одоо танаа бүхэл жолооч нар даатгалд хамрагдсан уу? За жолооч нарын хувьд бол жолоочийн хариуцлагын даатгал бол 100% хамруулагдсан. Дээрээс нь манайх автоэрийн үндэсний төв бол зорчин явагчийн эдийн засгийн даатгалыг байгуулсан байдаг. Тэгээд тэр компани зүгээс бид нэр сая 2019 оны 9 сараас эхлээд жолооч нараа амь насны даатгалд 100% хамруулах үйл ажиллагааг зохион байгуулж байгаа. Энэ дээр нэмээд хэлэхдээ бол манай хотооронд одоо манай нийтийн тээврийн хэрэгслээр үйлчлүүлж байгаа зорчигч нар бол манай одоо үйлчлэгээ сонгож үйлчлүүлснээрээ зорчин явагчийн эдийн засгийн даатгалд хамрагддаг. Энэ бол зорчигчд нь тий зорчигчд нь бүгд хамрагддаг гэсэн үг. Яг сайн дурын даатгал л да. Гэхдээ ямар нэгэн байдлаар
бид нар бол энэ бол танд хэрэгтэй гэдэг санал болгоод манай зорчигч нар тэрийг сонгож үйлчлүүлдэг гэсэн. Тэгээд энэ даатгалд хамрагдсанаар бол одоо зам цэргийн осолд орох янз бүрийн одоо техникийн саадал гараад эсвэл цагаагаар нөхцөл байдал хүндрээд саадсан тохиолдолд бид нар бол хоолвон байрныхан зардал бүх юм шийддэг. Ослын үед бол тухайн зорчигчийн бэрхлэгний зэрэг болоод хэмлэгт хэвтэн имжлээс хоног хугацаанаас нь хамааруулсан юм тохиолдлыг бол өгж гэж явдаг. Зөв. Тэгэхээр цагаагаар мэдээг харахад бол өнөө өрөөнөөс за маргаашнаас ер нь хүүтрээд цагаар муудах шинжтэй байна. Энэ байдалд одоо хотооронд явж байгаа нийтийн тээвэр бэлэн үү? Одоо юу цас ороод эхэлдэг цагаагаар докторг болоод замын нөгөө альтер гагуулгаа гэх нэг асуудлууд ярьж эхэлсэн шүү дээ тийм ээ. За сая зам цэргийн хөгжлөөсөө дэд сайдын батлагдсан төлөвлөгөөний дагуу бид нэр хотоорондын нийтийн зорчигч тээврийн хөгжлөгийг эрхлэгч аж ахуйн нэгжүүдтэй 9 сарын 12-наас эхлээд сая энэ сарыг дуустал хөгжлийн бэлтгэл ажлуудыг хангах хяналт шалгалтыг хийсэн. За энэ юугаар бол бид нар бол манай аж ахуйн нэгжүүд бол хөгжлийн одоо бэлтгэлээ бүр хангасан гэсэн гарч байгаа. Тэгвэл одоо бол одоо маргааш цас ороход бол техникийн бүрэн бүтэн байдал за тэгээд хяналт шалгалт нь бол асуудалгүй байна. Бид нар бол явнаа манай аж ахуйн нэгжүүд бол явнаа гэж ойлгож байгаа. Зөв. За тэгэхээр одоо яг хуу жил болгоно л одоо бүх юм хөгжөөд тийм ээ даатгал за GPS гэх мэтчил ингээл улам л одоо хөгжингөө болж байна. Ер нь одоо танад одоо энэ албанд танаа энэ зүгт одоо юу гэдэг хэцүү зүйл юу байна? Одоо зорчигчдын зүгээс ч байдаг юм уу тийм ээ? Одоо хотооронд явж байгаа хооронд ямар асуудлууд ер нь зүйлүүд хамгийн их гарч байна? За ер нь бол манай хотоор манай Монгол улс ч өөрөө авцмын сүлжээ их өргөнтэй. Тэгээд яг цагаагаар эрсдэл сурамсгалтай. Ялангуяа өвлийн цагт бол бид нэр одоо цагаагаар буюу зам дээр засах хэмжээгээр унснаас шалтгаалсан тийм өндөр садралууд бол асар их гардаг. Тэр болгонд бол манай зорчигч нар одоо ямар нэгэн байдлаар хүлээцтэй байх бидний үйл ажиллагаа зохион байгуулж байгаа үйл ажиллагааг нэг чигт ингээд орох тийм үйл ажиллагаанд таашгүй хэрэгтэй. Дээрээс нь одоо замын нөхцөл байдлыг зорчигчдын богино хугацаанд цэвэрлэх тэрийг аюулгүй болгох тийм үйл ажиллагаанд бол манай төрийн байгууллага зөвлөлтөй холбоо зайлшгүй шаардж ажилладаг. Монголын мэдээ телевиз өнгөрсөн 7 хоногт эрдэмтдийн шинэ бүтээл сэдвийн дор сурвалжлагуудыг бэлтгэсэн. Манай эрдэмтэд олон жил судалгаа шинжилгээний ажил хийж эцсийн үр дүнгээ гаргаа авдагч түүнийгээ олон нийтэд танилцуулахад дэмжлэг дутагддаг байна. Эрдэм шинжилгээний ажилтан Баттохтох 2013 оноос хойш говийн ховор амтан болох мазаалай, цоохор эрвс, шилүүсийг судалж байна. Тэрээр хамгийн сүүлд олон улсын эрдэмтдтэй хамтран мануулын дэлхий дээрх тархац өнөөгийн байдлын талаар судалгаа хийж олон улсын сэтгүүлд нийтлүүлжээ. Урт хугацаанд судалсан бүтээлээ нийтэд хүргэхэд санхүүгийн бэрхшээл хамгийн их тулгардаг гэж байна. Бусад оронтой адилхан, судлаачтай адилхан судалгаа хийх боломж байгаа. Гэхдээ төр засгаас болоод энэ бус зүйлүүдэд дээр одоо санхүүгийн болоод энэ багаж хэрэгслийн хувьд жоохон анхаарч өгвөл бид яг мөр зэрэгцээ судалгаа шинжилгээ хийгээд адилхан одоо олон сайхан өгвөл ном бүтээл хэвлүүлэх боломжтой л гэж. Жил бүр эрдэмтдийн судалсан бүтээлийн тоо нэмэгдэж байгаа ш хамтарсан судалгаа хийх нь илүү үр дүнтэйг салбарынхаа онцолж байлаа. Олон улсын хэмжээнд мянгад эрэмблэгдэж байгаа нэг сургуулийн бүтээлтэй Монгол Улсын их сургууль, шинжлэх ухааны технологийн их сургуулиас гаргаж байгаа нийт бүтээл тэнцэж байгаа нь чанар хүртээмжийн хувьд тийм ч хангалттай биш байгааг харуулж байгаа юм. Гадаадын зах зээлд өргөн хүрээг хамрахын тулд менежментийн тал дээр илүү анхаарч ажиллах хэрэгтэйг эрдэмтэд хэлж байлаа. Цаашд нь бүтээл дээр юуг анхаарах вэ гэдэг сэдв хамгийн чухал болж байна. Тэгээ энэ дээр бол ер нь шинжлэх ухааны судалгаа шинжилгээний бүтээл гэдэг маань нэг өсөндөө эрдэмтдийн төсөл гэсэн үг. Тэгэхээр бид нарт энэ төслийн менежмент гэдэг зүйл нь дутагдаад байна. Нийлж байгаад хамтарч чанартай сайн бүтээлийг хэвлүүлэхийн менежментэнд дутаад байна гэж би өөрийн хувьд бодож байна. Өнөөдөр урлаг соёл спортынхан амжилт гаргавал төр хувийн хвшил нутаг усаараа шагнаж урамшуулдаг. Харин эрдэмтэн судлаачдын мэдлэг чадварыг үнэлэх тогтолцоо хангалттай бүрдээгүй байна. Холбогдох яам үүнд хэрхэн анхаарч байна вэ? Засгийн газраас бол үнэхээр одоо дэлхийд үнэлэгдсэн судалгааны бүтээл нь олон улсад одоо хүлээн зөвшөөрөгдсөн ийм эрдэмтдийг мөн тэр бүтээл нь одоо Монголын одоо
эдийн засаг үйлдвэрлэлд нэвтэрсэн тийм ээ. Ийм одоо шилдэг эрдэмтний бүтээлийг бол үнэлдэг болсон 100 саяын шагналыг бол өгдөг болсон. Учир шинжлэх ухаанаа дээдлсэн газар бол улс орн бол хөгжиж байгаа. Тийм учраас шинжлэх ухаан бол төрийн одоо уураг тархиа гэж ингэж ойлгож болно. Манай улс өнгөрсөн онд боловсролын салбарт 36 тэрбум төгрөг зарцуулсан нь Аз ТV-ийн дунджаас 10, дэлхийн дунджаас 14 дахин доогуур байгаа юм. Хэдийний 10 дугаар сар гараад байхад Сэлэнг аймагт тарианы болцс хойд сумуудаар ерөнхийдөө алгацоог байна. Улаан буудааг шууд босоогоор нь ангилан хадалж хийх үү эсвэл цагаагарыг түр харцнах уу гэдэг сонголт тариаланчдын дунд тулгарч ирээд байна. Сэлэнг аймаг бол манай үр тарианы гол үйлдвэрлэгч, ялангуяа цагаан нуур сум бол гол цөмөн. Гэтэл цагаагаар энэ нутаг тариалтын хугацаанд таатай байсангүй. За өнгөрсөн хавар бол энд хөрсний угтуурчийг маш багтай, маш их хуурайн орчинд бол хаврын үргэлгээ явагдсан байгаа. 7 сарын 15-ны хүртэл бараг бороо ороогүй. 8 сар 7 хоног үргэлжилсэн бороо орсон. Эргээд одоо үр тарианы болцсонд бол төдийлөн сайнаар нөлөөлөхгүй. Энэ намрын ургац хураалтын үеэр тарианы болц гүйцэхгүй. Дээрэс нь тосны ургамалч хийсэн хурааж авахд бас чиг ихтэй байгаа тухай тариаланчид хэлж байлаа. За ер нь бол яг ийм нөхцөлд үлдэж байгаа хоногудад тарианы болц гүйцэн гэдэг бол эргэлзээтэй. Нэлийн хүнд байна. Тэгээ ер нь бол одоо бидний гол барьж байгаа юм бол ерөнхийдөө одоо ангилан хадаж ижил жаахан тариа аавна гэсэн ийм чиглэлд орж байгаа шүү байна. Тийм тэгээд одоогийн байдлаар яг сүүлийн хоногуд бол бас цагаагаар сайхан болоод бас яг ихэнх ногоон дугүйсэн тариа наарц руу ороод бас жаахан одоо тариа шүлээлт үүссэн юм байдалтай л байна. Тэгээ хамгийн гол юм бол бас цагаагаар цаг хугацаа орооч учраас одоо хөндлөнгийн одоо газар тариалангада нөлөөлөлүүд нь маш их болж байна. Уур байдаг. Тэгээ нууранд одоо шуугад ихээр тэр шуугад нэмжилгээр замбараагүй хэрсэн. Хоёр дахь асуудал одоо малын асуудал бас одоо бэлчээр өвс хандаад ирэхээр зэрэг малчтай маань одоо тариалангын талбайд өгч ирдэг. Тэгээ энэтэй холбоотойгоор одоо малын асуудал маш хүнд болсон. Сэлэнг аймагт газар тариалангийн хамгийн олон техник ажиллаж байгаа. Гэхдээ цагаагаар шалтгаалж ургацын болц ороотож алаг цог байгаа тохиолдолд хичнээн өндөр хүчин чадалтай хураалтын техниктэй байгаач хүлээхээс өөр аргагүй байдалд ороод байна. Ийм талбайгаа ангилан хадах чиглэлийг өгчээ. Өнөөдөр байдлаараа нэг 2300 грангагийн ургац хураагаад за 3500-аад тонн бодоо хураа авсан хагийн дундаж центр нэг 15 центртэй байна. Түрүүнээр бодоогоо болгоод одоо зарим нь гурлын үйлдвэрүүд очиулж байгаа. Сэлэнгийн тариаланчид 2019 онд нийтдээ 142 мянган га дулаан будаа, мөн 10 авиос гурвалжин будаа тэжээлийн ургамал, харин 34 мянган га тосны ургамал, 5 мянган га төмөс хүнсний ногоо тариалсан. Өнөөдрийн байдлаар үр тариа болон тосны ургамлын болц алаг цог байгаа тул хүлээлтийн байдалтай хураалт эхэлсэн газруудад ангилан хадалт явагдаж байна. За 1 гагаас 12 центнерийн дунджаар хураан авч байгаа гэдэг нь Сэлэнгийн хувьд чамлтаа үзүүлэлт гэж хэлж болно. Гагийн ургац нэмэгт хэсэг нь эх өдрүүдийн цагаагаар нөхцөл байдлаас шалтгаална. Харин төмс хүнсний ногооны хувьд хураах талбайгаан талаас илүүг нь хураажсан борлуулалт хэдийн эхэлжээ. Өнөөдрийн байдлаар бол улсын хэмжээнд бол үр тарианы ургац хураалт бол 20% байна. За төмсний хураалт бол 55%, хүнсний ногоо бол 45 орчим хувьтай ингээд ургац хураалтын ажил бол эхлээд явж байна. Хураалтын техник тоногдох хэмжээ хувьд бол ямар ч байсан одоо богино хугацаанд технологийн хугацаанд хураагаад авчих юм хүчин чадал нөхцөл бий болсон. Сая тухайлах юм бол бид нар Оросын холбооны улсаас одоо 36 компаниг ургац хураалтын өмнө оруулж ирж тариаланчдад хүргэлээ. Энэ нь бол мэдээж одоо доройж одоо хураалтын энэ намрын ургац хураалтанд 25 орчим мянган гагийн ургацыг хураах юм хүчин чадал бол бас нэмэгдэж байгаа. Тэгэхээр техник тоног хөрөмж одоо боломжтой гэж үзэж байгаа. Тийм учраас одоо аж ахуйн нэгжүүд өөрсдийнхээ талбайн онцлог бүс нутгийнхаа одоо онцлогоос хамаарат англи хадалтыг нэлээдгүй бас хийж байна. За зарим аж ахуйн нэгжүүд хүлээж байгаа шууд хураалтанд орж байна. Ийм байдлаар одоо энэ намрын ургац хураалтыг нэг 10 сарын 20 гэхэд бол дуусгана гэсэн ийм төлөвтэй л ажиллаж байгаа.
За энэ намрын хувьд булган хөвсгөл, орхон, ар хангаа, өвөр хангаа, ус олон Сэлэнг аймгийн уртлын сумдын нутгаар ургацын байдал хэвийн ургац хураалт жигд явагдаж байгаа бол хархуу уул дорнод хинтээс Сүхбаатар болон Сэлэнг аймгийн хойтлын сумдад хэд талтай улмаас ийхүү тарианы болц алагдсааг байна. Гэвч ургац хураалтыг цаг агарын нөхцөл байдалтай уялдуулж хураах технологийн зөвлөмжийг бүх газруудад хүргүүлсэн. Тариалан эргэлтийг дэмжих сан намрын ургац хураалтын үеэр уламжилт дэмжлэгүүдээ үзүүлсээр байгаа. За тухайлбал энэ сан 1-р зэргийн 1 тонн улаанбудааг 600 мянган төгрөгөөр тооцож худалдаа авахар шийджээ. Оюуны спортын хөгжлийг дэмжих академийн салбар Америк нэгдсэн улсад байгуулагдаж үйл ажиллагаагаа явуулж эхэлжээ. Энэ тухай мэдээллийг манай телевизийн Америк нэгдсэн улс дахь сурвалжлагч Уран Чимэг ирүүллээ. Оюуны хөгжлийг дэмжих академи нь 2008 онд үүсэн байгуулагдаж бага насны 7000 гаруй хүүхдэд Сорбон самбингийн аргыг зааж сургажээ. Тус академи нь 30 гаруй улсын болон хувийн цэцэрлэгүүдтэй хамтран ажиллаж Улаанбаатар хотын 5 дүүрэгт сургалтаа явуулж байсан бол энэ оны 9-р сараас эхлэн үйл ажиллагаагаа өргөжүүлж Америк нэгдсэн улсын нийслэл Вашингтон DC хотноос салбараа нээлээ. Тус салбарын Сорбон самбин ой тогтоолтын сургалтанд одоогоор Вашингтон DC орчмын 6-аас 14 хүртэлх насны 30 гаруй хүүхэд суралцж байна. Харцангуй энд байгаа одоо эцэг эхчүүд маань хүүхдүүдтэй нэг монгол хэлийг сурах гэж, монгол хэлийг одоо мартуулахгүй байх гэж одоо маш их хичээж ингэж чармаадаг юм байна. Тэгэхээр харцангуй хүүхдүүд маань бол монгол хэллийг бол бус хотуудыг бодвол энэ хотод бол арай илүү монгол хэлийг хүүхдүүд их сайн мэддэг юм байна гэж миний хувьд бол дүгнээд байгаа. Гэхдээ Монгол хүүхдүүдээс гадна бид хэд бол цаашдаа энэ Америкийн нэгдсэн улсад одоо амьдарч байгаа бүх орны хүүхдүүдэд заах юм төлөвлөгөөтэй. Тэгэхээр миний хувьд бол монгол хэл дээр мөн англи хэл дээр аль хэл дээр нь одоо заах бүрэн бололцоотой байгаа. Япон улсын боловсролын салбарт түгээмэл хэрэглэгддэг Сорбон самбингийн аргад суралцсанаар хүүхдийн ой тогтоолт, төсөөлөн бодох чадвар сайжран аливаа зүйлд дүн шинжилгээ хийх байдалд нь ахиц гарч анхаарлаа төвлөрүүлэх, төвчээртэй байх чадварыг сайжруулахад асар их нөлөө үзүүлдэг тухай сургалтын төвийн багш нар онцлог ярьж байна. Мөн хүүхдүүд энд ирж зөвхөн самбин сураа зогсохгүй, IQ хөгжүүлэх 7-д 4-д төрснүүдийг богино хугацаанд эвлүүлэх чадварт суралцах ач холбогдолтой юм. Намайг амар гэдэг самбинд яваад 2 жил болсон. Тэгээд энд ирээд төд удааг байгаа. Тэгээд самбин би одоо 2 тонн 3 хоорондоо тон дээр ажиллаж байгаа. Намайг марл гэдэг. Би самбингийн сургалтанд яваад удаагүй байна. Би математикийн хичээлдээ төдийлөн сайн биш байсан. Харин энэ сургалтанд явснаар математикийн хичээл дээр авч байгаа үнэлгээ маань сайжирсан. Тиймээс би өөрөөрөө бахархаж байна. Бас энэ сургалтанд явуулж байгаа аав ээжтэй, зааж сургаж байгаа багштай маш их баярлалаа. Ирээдүйд бас хичээлдээ илүү амжилттай сурахад нь бас их тус техник болж өгдөг. Бага наснаас нь явуулж өгвөл. Тэгээд би 2 охин хоёулангийн явуулсан нодлонгоос. Тэгээд ерөнхийд нь харж байхад яг ангийнхаа хүүхдүүд болон хичээлдээ хийж гаргаж байгаа амжилтуудын хувьд бол арай илүү математикийн болон тийм сэтгэхийн чанартай хичээлүүд дээр сонирхолтой болж бас илүү их туртай сайн болсон баг. Оюуны хөгжлийг дэмжих академийн багш сурагчид байгуулагдсан цагаас хойш олон улсын чанартай уралдаан тэмцээнд жил бүр амжилттай оролцож иржээ. Энэ уламжлалын дагуу Америкт амжилттай сайн суралцж байгаа хүүхдүүдийг олон улсын тэмцээн уралдаанд оролцох боломжоор хангах юм байна. Мөн цаашид монголчууд олноороо төвлөрөн амьдарч байгаа Америкийн нэгдсэн улсын бусад хотуудад салбараа нээж Монголд олон жил ажилласан дадлага дуршлагтай багш нараа тэнд аваачиж хичээл сургалтаа өргөжүүлэх зорилго тавин ажиллаж байна. Үргэлжлэл үзэгч та бүхэнд мегмар гарагтуулсан онцлох үйл явдлын мэдээллүүдээс хүргэе. Япон улсын өвсний үндэс төсөөлөө хавдар судлалын үндэсний төвд төсөл хэрэгжүүлж эхэлсэн байна. За энэ төслийн хэрэгжилтийн талаар манай сурвалжлагч Батбаяр сурвалжлан мэдээ бэлтгэе ирүүллээ. Япон улсын засгийн газраас хэрэгжүүлдэг өвсний үндэс төсөлөд хавдар судлалын үндэсний төвдөр
хэрэгжсэн байна. Энэ хугацаанд одоо хавдар судлалын үндэсний төвд дээвэр засч янзлах одоо бас машин тоног төхөөрөмж олгох зэрэг иймэрхүү ажлууд хийгдсэн байна. Тэгэхээр энэ ажлын үр дүнтэй холбогдох албаны хүмүүс бол Япон улсын элчин сайдын яамны төлөөлөлөд танилцсан явж байгаа байна. Энэ талаар мэдээлэл авахар бид хавдар судлалын үндэсний төвийн чанарын албаны даргатай ярилцах гэж байна. Өдрийн мэнд хүргэе. Өдрийн мэнд. За тэгэхээр өвсний үндэс төсөл маань одоо танай эмнэлэг дээр хизээнээс эхэлж хэрэгжив, ямар ажлууд хийгдсэн талаар та бас дэлгэрэнгүй тайлбарлаач. Өвсний үндэс хөтөлбөр Японы засгийн газрын буцалтгүй тусламж өвсний үндэс хөтөлбөрийн хүрээнд яг сүүлийн 1 сарын хугацаанд дээврийн ажил хийгдсэн байгаа. Энэ манай барилгын нийт дээврийн 30% болох БВГ блок дээр 172 сая төгрөгийн санхүүжилтээр дээврийн их засварын ажил хийгдээд дууссан байгаа. Мөн үүнээс гадна Японы түргэн тусламжийн машин Хайс маркийн түргэн тусламжийн машин 18 онд манад ирсэн. Мөн 19 оны 3 сард Эхо аппарат тог баригчийн хамт манай элэг цэсний орчилгааны засгийн амбулатори дээр хэрэглэгдэж байгаа өдөр тутмын үйл ажиллагаанд байна. Дээврийн засвар гэдэг нь одоо хичнээн хэмжээний талбайг хамарсан юм засвар болсон. Ер нь одоо дээвэр ямархуу янзтай байсан бэ өмнө? За манай хавдар судлалын үндэсний төвний энэ байрлалд 1982 оноос хойш 37 жилийн турш үйл ажиллагаа явуулж байна. Сүүлийн 10 жилийн хугацаанд дээврийн засварын ажил хийгдэж чадахгүй байсан. Яг нийт дээврийн маань 30% буюу 1860 м квадрат талбайд 172 сая гаруй төгрөгийн санхүүжилтээр бүрэн их засвар хийгдсэн байгаа. Бус үлдсэн 70% нь болохоор эрүүл мэндийн сайд саран гэрлийн сайдын яамны санхүүжилтээр 70% дээр нь засварын ажил бүрэн хийгдээд энэ жил бол манай дээврийн ажил 100% дууссан байна. Одоо бид нар улсын комист хүлээлгэн зөвхөр ажиллаж байгаа. Түргэн тусламжийн машин одоо ямар машин байна? Ямархуу тоног хэрэгсэлтэй машин байна? Түргэн тусламжийн машин нь болохоор 2018 онд Японы засгийн газраас 10 түргэн тусламжийн машин манай эрүүл мэндийн салбарт бэлгэлсэний нэг нь манай дээр хуваарлагдсан байгаа. Энэ бол түргэн тусламж яралтай тусламж үйлчлэх зориулсан бүх тоноглолууд дотор тоноглогдсон Хайс маркийн машин. Эхо аппаратны тухай таа. Эхо аппарат нь болохоор орчин үеийн тоног төхөөрөмж байгаа. Мэдээж хүчин чадлын өндөртөө нийт хавдрын 40% болохоор илгэний хавдар байдаг. Манай Монгол улс тохиолж байгаа. Тэгэхээр хамгийн манай ачааллынхаа үрдэг элэг цэсний орчилгын мэдслийн амбулаторийн кабинет дээр одоо илгэний хавдартай хүмүүсийн онцлогоо эмчилгээ мөн мэдслийн дараах хяналт одоо эмчилгээний үр дүнг хянахад зориулан хэрэглэж байгаа. Ер нь ийм аппарат танаад яг хэд байд юм? Хэр ачаалтай байх вэ? Ер нь бол манад Эхоны аппарат бол нэлийн яг тоог нь би нарийн мэдэхгүй байна. Нэлийн тасаг болгон дээр байгаа. Эхоны кабинет гэхэд бол 4 кабинет бүтэн одоо ажиллаж байгаа. Гэхдээ бүх манай баг нарийн мэргэжлийн эмчилгээ бүгдээрээ Эхо тарах боломжтой. Тийм учраас тасаг кабинетүүд болгон дээр бас нарийн мэргэжлийн кабинетүүд дээр Эхоны аппарат байгаа. Жишээлбэл толгой үзлийн мэдслийн кабинет дээр Бамбай Эхо хардаг аппарат, эмэгтэйчүүд дээр Монгол Эхоны аппарат, элэг цэс дээр Эхоны аппарат, үүнээс гадна амбулатор дээр байнгын үйлчлэгээ үзэж байгаа 4 Эхоны аппарат ажиллаж байгаа. Мөн хагалгааны явцыг хянах Эхоны аппарат мөн байна. За баярлалаа тань. Хавдар судлалын үндэсний төвөөс Батбаяр Батболт нар мэдээллээ. Жил бүрийн 10 дугаар сарын 1-ний өдрийг дэлхийд дахина олон улсын ахмадын өдөр болгон тэмдэглэдэг. Энэ өдрийг тохиолдуулан бид нийслэлийн хан гард ордонд хөтөлбөр нийгмийн хамгааллын сайд чин зоригийг урьж ярилцлаа. Тэгээ энэ өмнө нийт одоо ахмадуудаа олон улсын ахмадын баярын мэндийг хүргэж сайн сайхны өрөөлийг төвшүүлээ. 1992 онд анх нэгдсэн үндэсний байгууллагаас бас шийдвэр гаргаж олон улсын ахмадын баярыг тэмдэглэдэг одоо улсаас хойш 27 жилийн өрөөлүүд үзэж байна. Ер нь Монгол улсын засгийн газраас ахмадын нийгмийн хамгааллыг сайжруулахтай холбоотойгоор олон талын арга хэмжээ авч хэрэгжүүлж байгаа. 2017 онд бид ахмад насны нийгмийн хамгааллын тухай хуулийг шинжилэн одоо батлуулсан. За удахгүй бид засгийн газар ахмад насны талаар төрөөс одоо баримтлах үндэсний хэмжээнд хөтөлбөрийн одоос батлуулах гэж байна. За өнгөрсөн энэ оны хавар Монгол улсын ерөнхий сайд Монголын ахмадын холбооны тэргүүлэгчид орон нутгийн ахмадын холбоодын даргантайгаа суулзаж засгийн газраас ахмадын талаар баримтж байгаа бодлого цаашид авч хэрэгжүүл харах хэмжээгээр саналуудаа сонссон. За ер нь Монгол улсын засгийн газар бол төрийн бус одоо байгууллагуудаас нэг л одоос байгууллагатай төрийн зарим чиглэлийг гэрээр гүйцэтгүүлэн одоо ажиллуулж цангуйчд олгодог энэ одоо байгууллага бол Монголын одоо ахмадын холбоо. Тэгэхээр бол бас Монголын засгийн газраас бол Монголынхаа бас ахмадууд бас нэлээд бас одоо хүндэтгэлтэй одоо хандж байгаа улс орныхаа хөгжиж цэцгэлтийн төлөө оруулсан хувь нэрийг нь бодтой үнэлж засгийн газар ахмад настандаа бас
баянгын бас хайр халамж инкрил ямас тавьж ирсэн гэдэг бас энэ баярын өдрөөс хэлмээр байна. За ахмадуудын одоо ярьдаг нэг одоо асуудал нь бол нийгмийн даатгалын сангаас болоод халамжийн сангаас олгож байгаа тэтгэврийн хэмжээг нэмэгдүүлэх асуудлууд байдаг. Нийтдээ улсын хэмжээгээр 300 гаруй мянган ахмадууд бол нийгмийн даатгалын сангаас тэтгэврэл авч байна. Нийгмийн даатгалын сангаас авч байгаа тэтгэврийг бол бид жил тутам инфляцийн түвшинтэй одоо соёлдуулах ийм одоо бодлого баримталж байгаа. 2018 онд ч гэсэн тэр 19 онд ч гэсэн тэр бид инфляцийн түвшинтэй соёлдуулах тэтгэвэр нэмэгдүүлсэн. За өнгөрсөн 7 хоногийн засгийн хоролдооноор нийгмийн даатгалын сангаас улсын 2020 оны улсын төсвийг их хурлд өргөн барихаар бол тогтсон. За энэ дээр ч гэсэн бид одоо бас 2020 онд нийгмийн даатгалын сангаас олгож байгаа тэтгэвэр халамжийн сангаас олгож байгаа тэтгэврийг инфляцийн түвшинтэй соёлдуулж нэмэгдүүлэхээр бол тусгасан. Нийтдээ 170 гаруй тэрбум төгрөг бол тусч байгаа. Энэ бол нийгмийн даатгалын сангаас авч байгаа тэтгэврийг иргэдийн тэтгэврийг одоо нэмэгдүүлэх тус асуулгадна гэж. Хоёр дахь удаа асуудал нь 2020 оны улсын төсөв дээр бас нэг шинэ тэтгэвэр зарим одоо иргэдийн тэтгэврийг нэмэгдүүлэхээр бол төсөвт тусаж байгаа. Өөрөөр хэлбэл 1991 онд тухайн үеийн төр засгийн бодлогын шийдвэрээр ажлын байр чөлөөл нэрийдлээ 41 мянган иргэдийг тэтгэврийн одоо насанд болоог байхад эрт одоо ажлын байр чөлөөж тэтгэврт гаргасан байдаг. Тэгээ 1996 онд эдгээр одоо иргэдийн тэтгэврийг бас тэтгэврийн насанд болоог нь зогсооцсон. Тэгээ одоо бол эдгээр иргэд маань өндөр насндаа хүрээд тэтгэвэр бол аваа явж байгаа нийгмийн даатгалын сангаас. Гэхдээ нөгөө ажилласан жил нь тэтгэврийн насанд болоог байхад эрт тэтгэврт гаргах цус ажилласан жил нь цөөн учраас бол бага одоо тэтгэвэр авч байгаа. Тийм учраас бол энэ 91 онд бүгд найрамдах Монгол ард улсын хууль одоо гарч ажлын байрны чөлөөлөлд нэрийдлээ тэтгэврт одоо тэтгэврт гарсан иргэдийн нийгмийн асуудлыг зааш анхаарах гэж тухайн үеийн төр засгийн бодлогын шийдвэр эдгээрийг бол бас эрт тэтгэврт одоо насны боловч тэтгэврт гараа бага тэтгэвэр авч байгаас хохирч байгаа гэж үздэг. Тийм учраас эдгээр иргэдийн тэтгэврийг инфляцийн түвшинтэй уялдуулж нэмэгдүүлэхийн зэрэгцээгээр одоогийн байгаа сууд тэтгэврийг нь 50 мянгаар одоо нэмэгдүүлж одоо өгөх ийм одоо бас хуулийг боловсруулаад төсвийн тухай хуультай өргөн барьж байгаа. Тэгэхээр бол үндсэндээ бас нийтдээ 20-од одоо мянган ахмадууд бол одоо бол тэр усудаас үлдсэн одоо амь цэрүүн байна гэсэн судалгаа бол бий. Энэ одоо 20-од мянган иргэдийн тэтгэврийг инфляцийн түвшинтэй уялдуулан тэтгэвэр нэмэхийн зэрэгцээгээр одоогийн байгаа сууд тэтгэврийг нь 50 мянган төгрөгөөр нэмэгдүүлэе гэсэн ийм бас одоо бас хуулийн төсвийн тухай хуультай өргөн барьж байгаа. Ийм одоо бас олон талын арга хэмжээг авч ахмадуудынхаа нийгмийн хамгааллыг сайжруулъя гэсэн юм одоо чиглэлээр ажиллаж байна. Одоо хамтуудын маань хувьд бол яа харахгүй амжиргааны одоо гол их үүсэр бол одоо стол нөгөө нийгмийн халамжаас авч байгаа тэтгэвэр тэтгэмжил байдаг л да. Мөн тэгээд ахмадуудын хувьд бас нэгэн санаа зовоодог зүйлүүд анзаарагдаад байдаг. Тэтгэврийн зээлийн хөөний асуудлыг ер нь бас байнга л нэг дурдаад ярьдаг тийм ээ. Энэ тал дээр ер нь энийг өөрөөр бууруулах талын ямар боломж олцсон юм бэ? Ер нь бол тэтгэврийн зээлийг бол засгийн газар зээл олгож байгаа юм уу? Нийгмийн даатгалын сангаас бол тэтгэврийн зээл олгож байгаа асуудал байхгүй. Энэ бол цэвэр одоо бас арилжааны зээл. Гэхдээ би бас саяда томлогдсоноос хойш Монгол банк болоод арилжааны банкудад нэг шаардлага тавьж байгаа. Ер нь иргэдийн энэ бодит орлогоор нь шууд одоо орлогыг барьцаалж зээл одоо олгодог үйлчлэгээ чинь ер нь зөв буруу юу? Бусад орнуудад магадгүй иргэдийн шууд одоо орлогоор нь барьцаал зээл одоо олгохыг бас хориглдог. Тухайлбал Японд тэтгэврийн зээл одоос олгохыг бас хориглосон хуультай гэдэг ийм асуудууд байна. Гэхдээ яг одоо ингээд манай ахмадуудад төрийн албан агчдад орлого одоо бага байна. Мөнгө төгрөгийн хэрэгцээ бас шаардлага байгаа учраас бол арилжааны банкнаас тэтгэврээ барьцаалаа салингаа барьцаал зээл авах асуудууд байна. Гэхдээ энэ дээр нэгэнт одоо засгийн газраас зээл олгоогүй ч гэсэн мэд ахмадууд ийм хүндрэлтэй асуудал үүсэж байгаа учраас анхаарал тавихын одоо тавихгүй байх нь дарахгүй. 2017 онд засгийн газар байгуулагдахад арилжааны банкнаас тэтгэвэр барьцаалсан зээлийн 2 одоо үйлчлэгээ бол байсан. Тухайлбал 6 сарын хугацаатай тэтгэвэр барьцаалсан зээлийн хүүн 15% хүйтээ. Нөгөө талдаа 24 сарын хугацаатай тэтгэврийн зээлийн хүүн 18% хүйтээ байсан. За бид засгийн газрын байгууллагын дараа ерөнхий сайдаас бидний дахмтуудаас байнга одоо санал хүсэлт гардаг учраас тэтгэврийн зээлийг бууруулах арга хэмжээ ав гэдэг Монгол банктай арилжааны банкуд нэлээд одоо устгуулж ажилласан, шагаж харж ажилласан. Үүний үр дүн 6 сарын хугацаатай тэтгэврийн зээлийнх нь хугацааг 1 жил болох сунгаж өгöd. Нөгөө талд 15%-ийнх нь хүүг нь 12% болгож дуулгасан 18 он. За энэ оны 1-р сарын 1-ээс эхлээд 1 жилийн хугацаатай тэтгэврийн зээлийн хүүг 10% болгож бууруулсан. За одоо цаана нь 24 сарын хугацаатай 18% хүү байна. Энэ бас өндөр байна гэдэг ахмадууд маш их одоо ярьдаг. Нийтдээ бид нар нэг 232 мянган ахмадуудад
тэтгэвэр барьцаас нь зээлтэй байна. 800 тэрбум төгрөгийн тэтгэвэр барьцаас нь зээлтэй байна гэсэн ийм судалгааг бас Монгол Банкнаас авч явж үзсэн. Тийм учраас бол энэ ахмадууд бас бодиттой хүндрэл үүсчихэд байгаа энэ асуудлыг бууруулах чиглэлийг ерөнхий сайдаас өгснөө дагуу арилжааны банкудтайгаа Монгол Банктай нэлээд одоо ажиллаж байгаа. Нийт одоо ахмадуудын нэг 95% нь хаан болоо төрийн банкаар бол үйлчлүүлж байна. Тэгэхээр эхний ээлжинд хаан болоо төрийн банкудтай уулзаж хэд хэдэн одоо энэ зунжингаа намаржингаа уулзаж шахаж шаарж ажилласны үр дүнд 2 жилийн хугацаатай байгаа тэтгэврийн зээлийн хүүг бууруулахаар болж байгаа. Одоо ингээд өнөөдрөөс эхлээд 2 жилийн хугацаатай тэтгэврийн зээлийн хүү 18% байгаа бол 2.4 пунктээр буулж 15.6 болгохоор за эх оны 1-р сарын 1-ээс 24 сарын хугацаанд эхлээд 24 сарын хугацаатай тэтгэврийн зээлийн хүү одоо 18 байгаа. Энийг бол одоо 15.6 болгоно. Энэ одоо 10 сарын 1-ээс за эх оны 1-р сарын 1-ээс эхлээд 24 сарын хугацаатай байгаа зээлийн хүүг 15.6%-ийг 13% батаа болгож буулгахаар бол арилжааны банкудтай бол тохиролцоонд хүрсэн. За нөгөө талаас нь хөдөлгөөн нийгмийн хамгааллын сайдын хувьд Монгол банк бол арилжааны банкуд нэлээд одоо шахаж байгаа. Ялангуяа би түр хийсэн тэр иргэдийн шууд одоо бодит одоо шууд одоо орлогыг барьцааж ин зээл оглогод үйлчлэгийг эргэж харааж чинь энэ ч одоо тийм оновчтой үйлчлэгээ бүтээгдэхүүн биш байх шүү гэдгийг нэлээд ярьж байгаа. Энэний хүрээнд бол өнгөрсөн онд Монгол банкны ерөнхий тушаал гаргаад хэрэглээний зээлийн хугацааг нь бас жоохон бууруулсан, хүүгэн жоохон бууруулсан, нөгөө талдаа нөхцөлийг нь одоо бас жоохон бууруулах юм одоо арга хэмжээд бол авч байгаа. Одоо бол арилжааны банкуд би нэг шаарддаг. Та нар тэтгэврийн зээл авсан ахмадуудад тэтгэврээс нь 100% барьц тэтгэврийг нь төлөөлөд байна. Ядад 70% нь одоо тэр тэтгэврийн зээл хөөнд нь төлж 30% нь одоо яаж наад ахмадуудаа сарынх нь одоо амжилтаар залгуулахад нь хэрэглээнд зарцуулах боломжийг нь одоо олголтоо гэсэн юм шахалж харалт тавьж байгаа. Энэний дугуй бас Монгол банкус өнгөрсөн жил тушаал гаргаж хэрэглээний зээлийнхээ нийт хэрэглээний зээлийнхээ хугацааг нь бас жоохон бууруулсан, хүүгэнд бас жоохон бууруулах нөхцөлийг жоохон өөрчлөх юм дарга гэж авч. Гэхдээ бас нэг одоо бас хөндрөл гарах болов гэж бас бид бас өөрчлөлт бас бодож л байгаа. Одоо бусад хэрэглээний зээлүүд чинь бол дандаа 15-аас дээш хүүтэй байна шүү дээ. Тэгэхээр тэтгэврийн зээлийн хүүг ингээд арилжааны банкудтай хамтраад ингээд шахаа шаардж хагаад буулгачихлаа 1 жилийн хугацаатай тэтгэврийн зээлийн хүү 10% байна. 1 сарын 1-ээс 24 сарын хугацаатай тэтгэврийн зээлийн хүү 13 болно. Тэгэхээр бусад одоо хэрэглээний зээлүүд чинь энэс өндөр хүүтэй байгаа учраас нөгөө манай ахмадуудыг нөгөө үр хүүхдүүд нь ач зээ гучууд нь шахаад таал одоо тэтгэврийн зээл хамгийн бага хүүтэй байгаа учраас та нар л одоо зээл аваадах гэдэг ингээд бас тийм нэг тэтгэврийн зээлийн бас зохион болох хомсдол бий болгочиход гэсэн тийм бас болгоомжлол байгаа гэдгийг бас илүү зөвхөн байна. Ер нь бол зээлийн хүү одоо байгаа хэрэгжиж байгаагаас бол харьцангуй тодорхой хуваар буурна гэдэг маань ахмадуудын хувьд бол хамаагүй хөнгөлөлттэй бас боломжтой зүйл болох нь л дээ. Ахмадуудын хувьд бас нэг санаа зовдөг ер нь байнгын л ингээд араас нь хөөгөл хөөцөлтөд идэг зүйл олон жил улсад ажиллаж та би одоо 30 жил 40 жил улсад хөдөлмөрлсөн орон байрны асуудал хүнд байдаг гэд ахмадын орон сууцны хөнгөлөлтийн асуудлууд ер нь ахмадуудын орон сууцтай болгох тэр тал дээр нь хийгдэж байгаа ямар ажлууд байдаг вэ? Ер нь өдөр засгийн газараас орон сууц одоо хөтөлбөр хэрэгжүүлж байгаа. За нөгөө талаас нь төрөөсийн орон сууц хөтөлбөрүүд хэрэгжүүлж байгаа. Энэ одоо хөтөлбөрүүдтэй тодорхой хэмжээний квотыг нөгөөд тэгээд одоо хотын цагаараа барилга хоттой уултын яам хамтарсан тушаалыг гаргаад тодорхой хэмжээгээр ахмадуудад энэ нийтийн одоо орон сууц одоо хөтөлбөртөд оруулах нөгөө талаас төрөөсийн одоо орон сууцнд оруулах юм одоо хөтөлбөр хэрэгжүүлж байгаа. Гэхдээ энэ бол бас нөгөө төсөв санхүүгийнхаас хомсдоос болоод ипотекийн зээлийн их үүсрийг одоо бид нар өлегтэй бас гаргаж өгч чадахгүй байгаа учраас бол бас энэ орон сууц хөтөлбөр одоо үр дүнгүй багтана. Сая яг энэ жил нэг 700 орон сууц төрөөсийн орон сууц ашиглалтанд орсон. Хотын захиргаа барилга хотын байгуулалтын яам зохион байгуулсан. Миний авсан мэдээлэлээр бол 700 орон сууцад хүсэлт авахд 30 гаруй мянган ирээд хүсэлтээ өргөсөн гэж. Тэгэхээр энэ дотор ч нь бол одоо 100% ахмадууд одоо тэр 700 орон сууцнд ороход одоо хүндрэлтэй нэг хэсэг ахмадууд өмөр байдаг. Ядаж нэг 10%-ийг нөгөө хүчний бэрхшээлтэй ирээдтэй өмөр байдаг. Нөгөө залуу гэрүүлүүд өмөр байдаг гэх ингээд одоо асуудлууд маш их байгаа учраас бол хүртэм хэмжээг яах нэмэгдүүлж өгч чадахгүй. Ер нь цаашдаа орон нутагт бол энэ ахмадууд бол төрөөсийн орон сууцыг нэлээд төлхөө хөгжүүлэх нь бол бас зүйтэй болох тийм ус бодолтой байна. Та салбарын ингээд сайд та энэ салбартаа их удаж байгаа хүн тэгээ ер нь таны харж байгаагаар бусад гадны улс орнууд дээр хэрэгжиж идэг манад бас нэг ингээд аваад хэрэгжүүлчих юмсан гэж бодогддог таны бас нэг тийм хувийн бодлууд нэг тэгээд ийм юмнуудыг хэрэгжүүлвэл гэдэг ямар зүйлүүдийг төлөв анзаардаг вэ? Ахмадууд бол яг хуу тэтгэвртэй гарсан өндөр насны
тэтгэвэр тогтоол нас нь болоо тэтгэвртэй гарсан улсууд гэж үзэж байгаа. Гэхдээ ахмадуудын тэр олон жилийн их орныхон төлөө зүтгэж ирсэн тэр ажлынх нь асар их дадлага туршлага байна. Тэр асар их оюуны потенциал байна. Энийг нь бол бид бол ашиглах ёстой маа. Бид ерөөсөө энэ ахмадуудыг бол тэтгэврт гаргаад бол ингээд орхиж болохгүй. Ерөөсөө ахмадууд бол та бүхэн энэ өөрсдийнхөө тэр сурч мэдсэн мэдлийг тэр ажил амьдралынхаа туршлагыг залуу хойч үедээ өвлүүлэн үлдээж явах. Би бол ахмадуудыг та нарт тэтгэврийн ахмадууд биш шүү. Та бүхэн бүгд бол зөвлөгч сургагч багш нар шүү гэж өөрсдөө ойлгож яа гэж байнга ярьдаг. Ер нь бол цаашдаа ахмадуудын энэ ажлын туршлага энэ оюуны потенциалыг ашиглах үүднээс бид ер нь бол тийм зөвлөх ахмадуудаас энэ мэдээллийн ахмадуудын дундаас мэдээлэл сан үүсгээд ахмадуудын тэр зөвлөх сургагч багш нарын мэдээллийн сантай болох хэрэгтэй байл. Тэгээд тэндээсээ шаардлагатай байгаа, потенциалтай байгаа, боломжтой байгаа, биеийн болоод оюуны өндөр чадамжтай байгаа улсуудыг нь бас өнөөдрийн улс орны хөгжил цэцэрлэлтэнд бас оруулдаг байх. Нөгөө талаас энэ олон жилийн энэ туршлага, энэ оюуны мэдлэгийг нь бол залуу үеүүдэд зааж сурган хүмүүжүүлэх асуудал гэж үнэхээр их чухал шүү дээ. Ер нь өнөөдөр манай залуучуудын донд бол нэг залуучууд ахмадуудаа бас сонсох, ахмадуудаа хүндлэх, тэднийхээ зөвлөгөөг авдаг энэ асуудал нэлээд дутагдaltaй. Нөгөө талаас манай залууч ялангуяа залуучуудын донд бас нэг хүмүүжил гэдэг асуудал бас нэлээд тоглодоод ёс зүй асуудал тоглодоод яриад. Энэ чинь бол үндсэндээ энэ ахмадуудыг бас авчиад ашиглах нэлээд тийм зөвлөх сургагч багш нараар ахмадуудаа нэлээд өргөнд ажиллаж ажиллуулж явах. Нөгөө талаас ахмадууд ч гэсэн бас ийм үйлчлэгийг хэрэгтэй гэдэг юм. Ерөөсөө ингээд насаараа төрийн албанд ажиллаж, насаараа хамт олон тунд ажиллаж байсан хүн нэг өдөр гів гэнтх ингээд ахмад настан боллоо гэд ингээд гэртээ суучихлаа тэрнтэй ч уулзаж учирдаг хүн байхгүй, санал бодлоо сонсдог хүн байхгүй, үгийг нь сонсдог хүн байхгүй, өөрийнхөө санаа бодлыг хийдэг ингээд өөрөө гэртээ бухимдаад стресс дороод ингээд даралт нь ихсдэг өвчин үүсдэг гэж байгаа. Тийм учраас ахмадуудыг ч гэсэн бас нөгөө талаас ийм хөдөлгөөнд оруулж явах нь бол ахмад хүндэнч хэрэгтэй, өнөө үеийн залуучууд бидэнд ч гэсэн бас хэрэгтэй. Ийм учраас бол ахмадуудад нийгмийн амьдрал идэвхтэй оролцуулдаг байх. Нэг хэсэгт нь бол өөрсдийнх нь хүч хөрөнгийг ашиглах хэрэгтэй. Нөгөө талд нь өөрсдийнх нь ч гэсэн байнгын хөдөлгөөнтэй байнгын хамт олон тунд байлгах нь ахмад насны хүн бас өөрөө урт наснах эрүүл заруул байх, стресс орохгүй байх, нервдэхгүй байх, бохомдохгүй байх. Тийм асуудал маш их чухал байд юм байлээ гэж. Тэгэхээр ийм чиглэлийн үйлчлэгээнүүдийг нэлээд Монголд өргөжүүлэх ёстой гэсэн ийм бас бодолтой байна. Хөлийн чандад амьдардаг монгол хүүхдүүд хэл соёлоо сурах боломж нээгдсэн байна. За тухайлх юм бол Нидерландын Вант улсад сургуулийн насны хүүхдүүд зориулсан шинэ сургууль үе таалгаа нээжээ. Нидерландын Вант улсын Эндховын хотод 2 дахь жилдээ үйл ажиллагаа явуулж байгаа оюун чимээг захиралтай Монгол судар сургууль 2019-с 2020 оны хичээлийн шинжилгээ нээлттэй хэллээ. Тус сургууль нь 3 насны ангиллаар сургалт явуулахаас гадна их хэл, танин мэдхгүй, өв соёл, ёс зүйн шал, монгол бүжиг зэрэг хичээлүүдийг хамтдхан заадаг байна. Сургуулийн гол зорилго нь Нидерланд улсад ажиллаж амьдарч байгаа монгол хүүхдүүд, энд төрж өссөн монгол хүүхдүүд, гадаад ээж авдаа монгол хүүхдүүдийгээ төлгөө монгол хэлээр нь зөв ярьж, бичиж ойлгодог болгох зорилготой. Мөн түүний хажуугаар Монголын түүх, ёс заншил, өв уламжлалыг танин мэдүүлдэг. Сургуультай бид нар их хэл, ёс заншил, монгол бүжгээ сурнаа. Энэ жил энэ манай Монгол судар гэдэг сургуульд явах гэж байгаа хүүхдүүдэд хичээлийн жилийн амжилтыг хүсье. Хүний оюуны ах болсон, эрдмийн ах болсон, хүн болгоны хүүхэд багчуудын маань энэ сайхан цангилсан сайхан хичээлийн өргөө гэрийг нээж байгаад миний бие үнэхээр чин сэтгэлээсээ баярлж байна. Их Монголын хотог Туйлга цагийн тэргүүн Бямба сургуулийн нээлтэнд хүрэлцээрж хөлийн гаднах монгол хүүхдүүдийн төлөө сэтгэл оюунаа зориулан ажиллаж байгаа сургуулийн удирдлага хамт олонд амжилт хүслээ. Монгол судар сургуулийг үүсгэн байгуулагч санаачлагч Хурцгэрлийн 18 настай хүү Тэмүүлэнгийн Нидерланд хэлний дөрмийн ном, Монголын зохиолчдын эвлийн гишүүн яруу найрагч Бүрэн цагийн төр өвсний шивний зэрэг 2 ном нээлтийн арга хэмжээнд ирсэн хүмүүсийн анхаарал сонирхлыг татаж байсан юм. Мөн сургуулийн цаашдын зорилго зарилтын талаар олон эцэг эхчүүд санал бодлоо солилцсон хамтарч дэмжиж ажиллахаа илэрхийлсэн байна.
Техник технологийн дээд сургууль Солонгосын хүнс хөдөө аж ахуй яамтай хамтран төсөл хэрэгжүүлсэн байна. Төслийн хаалт болгож сургуулийн оюутнууд Солонгос хоолны өдрөлтгийг зохион байгуулжээ. Энэ тухай мэдээллийг манай сурвалжлагч Батбаяр дэлгэрүүлэн хүргэнэ. Манай сургууль дээр бүгд найрамдах Солонгос улсын хүнс хөдөө аж ахуй яам Солонгосын хоол соёлыг түгээх сангийн санхүүжилттэй төсөл 3 дахь удаага хэрэгжиж байгаа 2017 оноос хойш. За ингээд энэ хугацаанд бол манай сургууль дээр энэ төсөл маань хэрэгжээд тоогооч мэрэгчлэр мөн хоол үйлдвэрлэлчдийн технологич мэрэгчлэр суралцж байгаа суралцагчтай болохоор зэрэг агсан төвшөнд мөн яг мэрэгжлийн хичээлээс нь гадуур бас энэ төсөлд хамруулж сургаж байгаагаар их ач холбогдолтой төсөл болсон гэж үзэж байгаа юм бид нар. Энэ төслийн хэрэгжих хугацаанд нийт хичнээн хүн энэ төсөлд хамрагдав. Ер нь хэдийн хугацааны ийм сургалтаар ямар мэдлэг мэдээлэл эзэмшсэн бол? За энэ төсөл маань нэг удаагийн 2017 оноос хойш хэрэгжиж байгаа юм. 2017 онд бол 3 кредит буюу 3 сарын хугацаатай. За 2018 онд мөн 3 кредит 3 сарын хугацаатай. За энэ жил мөн бас тэр хугацаагаар яваад сая бас агсан төвшөнд Солонгос улсаас мэрэгжлийн өндөр ур чадвартай багш ирж бас гардаж зохион байгуулсан. За энэ төсөл маань хэрэгжснээр энэ мэрэгчлэр суралцж байгаа суралцагчдын маань мэрэгжлийн ур чадвар, мэдлэг олон улсын хоол үйлдвэрлэл үйлчлэгээнээс суралцах энэ бүхэнд бол маш их ач холбогдолтой төсөл болсон гэж үзэж байгаа. За баярлалаа. За өнөөдрийн энэ хоолны өдөрлөгийн үйл ажиллагаан дээр бол энэ төсөлд хамрагдаж сургалтаар мэдлэг мэдээлэл чадвар эзэмшсэн оюутнууд хоолоо бас хийж ингэж хүмүүст танилцуулж байгаа. Тэгэхээр оюутнуудын төлөөлөлтөд бас ярилцъя. За өдрийн минь. Өдрийн минь. За энэ төслөд хамрагдсанаар ямар мэдлэг мэдээлэл хичнээн төрлийн ямар хоол хийж сурсан бэ? Өнөөдөр ямар хоол танилцуулж байна? За агсан төвтөн сургалтанд зугаад бид маш олон төрлийн хоолыг хийж сурсан. За хачир, панчаан, десертийг хүртэл хийж сурсан. Тэрийг бол 20-30 төрлийн хоолыг задрагаар нь хийж сурсан. Өнөөдөр болохоор бид нэр сургалтанд суусан хоолнуудаараа багш оюутнуудаа хийж үйлчилж байна. Ерөнхийдөө Солонгос хоолны онцлог гэхээр бас халуун ногоотой л гэж ойлгодог. Тэгээд яг Солонгос өөрсдний энэ хоолны мэрэгжилтэн хүмүүсээс мэдлэг мэдээллийг авч эзэмшихэд ер нь онцлогийн чи юу гэж харсан бэ? За Солонгос хоол нь болохоор ерөнхийдөө эрүүл хоолтой. Тэгээд халуун ногоо гэхээсээ илүү хүний биед хэрэгтэй, амин дэмтэй, ашигтай тийм хоолнуудыг хийж сурсан. За халуун ногоо багтай хоолнуудыг, халуун ногоогүй хоолнуудыг гэд маш олон төрлийн хоол хийж сурсан. Үзэгчид та бүхэнд лав гарагт улсын хоронд болсон онцлох үйл явдлын мэдээллүүдээс хүргэе. За нийслэлийн хот байгуулалт хөгжлийн газрын ахлах мэрэгжилтэнд дархан чулууныг бид энэ удаад нийслэлийн хан гард ордонд урьж ярилцлаа. Улаанбаатар хотын ерөнхий төлөвлөгөөний талаар нэвтрүүлэгч Цоглоо Намжил ярилцах болно. За 2019 он гарснаас хойш 2-3 томоохон төлөвлөлтийн ажлууд хийгдэж холбогдох засгийн газрын хуралдаан болон иргэдийн төлөөлөгчтэй хурлаар орж батлагдсан байгаа. За нэгдүгээрт бол Улаанбаатар хотын шинэ нисэх онгоцны буудлыг даган өгч IRCT хотын хөгжлийн ерөнхийлөгчөн дээр бол захиалагч хяналт тавьж Монгол Улсын засгийн газрын 29-р тогтоолоор батлагдсан. За энэ уг тогтоолоор батлагдсанаар төлөвлөлт батлагдсанаар бол тухайн бүс нутгийн хөгжлийг хот байгуулалтын үйл ажиллагаа зохион байгуулах бол нөхцөл боломжоор бүрдэж байгаа. За хоёрдугаарт бол Багангаа дүүргийн үйлдвэр технологийн паркийн техник эдийн засгийн үндэслэлийг боловсруулж иргэдийн төлөөлөгчтэй хурлаар батлагдлаа. За мөн Багнуур дүүргийн үйлдвэр технологийн паркийн хэсэгчлсэн ерөнхийлөгөө батлагдж байгаа. За үйлдвэр технологийн паркуудын төлөвлөлтийн ажил батлагдсанаар бол тухайн бус нутгийн ажлын байрыг нэмэгдүүлэх бас давуу талтай. Эдийн засагт болоод хот байгуулалт бол тийм давуу талыг бол бий болгодог. За нийслэл Улаанбаатар хот бол ерөнхийдөө хот төлөвлөлт жоохон үндэ замраг өтчихэд байна л да. Иргэд ч гэсэн энэ дээр жоохон бухимдалтай байна. Тэгэхээр нийслэл хот маань хаашаа тэлж хөгжих вэ? Тэн дээр ямар төлөвлөлт хийж байгаа вэ? Энд ч дагаад дид үтсгээл бүх юмаа шийдэх хэрэгтэй шүү дээ. За баярлалаа. Ерөнхийдөө яг иргэд олон нийтийн зүгээс бол хот төлөвлөлт манай хот ч юм төлөвлөлтгүй ч юм уу хот төлөвлөлт нь муу ингэ. Үндсэндээ бол энийг салгаж ойлгох хэрэгтэй. Хот төлөвлөлт, хот байгуулалт гэж хоёр асуудал байна.
төлөвлөлтийн хувьд бол одоо яг орон зайн хувьд бол бүх төлөвлөлт хийгдсэн байдаг. Одоо өнөөдрийн Улаанбаатар хотод үүсэж байгаа нөхцөл байдал бол хот байгуулалтын хөрөнгө оруулалтын асуудлаас болж биднээсийн нэг төлөвлөлтийг хэрэгжүүлэх процесс удаан байгаа учраас энэ одоо нэг өсний мэдж байгаа эрэлт хэрэгцээг нэгдүгüүрт бол хангаж чадахгүй. За хоёрдугаарт бол Улаанбаатар хот нь бол өөрөө 15 дагуул хаяа хот тосхтой. За Улаанбаатарын хот төлөлтийн бодлогын хувьд бол үндсэндээ дагуул хаяа хот тосгод руугаа одоо хүн амаа нэг нутаг суурьшлуулах, за ажлын байрыг бас тийш нь тэлэх тийм бодлогыг бол баримталж байгаа. За үүний нэг жишээ нь бол дөнгөж саяны хэлдэг IRCT дагуул хотын төлөвлөлт батагдлаа. Одоо төлөвлөлтийн дагуу дараагийн процессын хот байгуулалтын үйл ажиллагаанууд бол явагдаж байна. За тэр IRCT дагуул хот гэхээр тэнд бол одоо төлөвлөлт хийхдээ ер нь хичнээн хүн амьдрах одоо боловсролцоотой байдлаар төлөвлөлт юм байна. За бүс нутаг болгоно өөрийн онцлогт суурилж давуу талууд бий болгож төлөвлөлтөнд байдаг. IRCT хотын хувьд бол 34 мянган хүн амтай байна. За өмнө нь бол энэ төлөвлөлтөн дээр бол 100 мянган хүн амтай гэж хэлсэн бол энэ тодтолоор бол 34 мянга болж байгаа. За төлөвлөлтүүдийн онцлог нь юу гэдэг вэ гэхээр бүс нутаг доторх биднээс төлөлтийн бодлого барихтаа энэ дагуул хот дээр байгаа ажлын байрны местийг энэ дээр тусахгүй. Үндсэндээ бие биенийхээ үйл ажиллагааг хот төлөлтийнхээ хувьд дэмжих байдалтайгаар бол төлөвлөлтийг боловсруулдаг байна. Одоо нийслэл Улаанбаатар хотын хувьд бол одоо яг л миний хувьд бол харж байхад те иргэд одоо яга бохимдоод байна гэхээр газар олголтоо замбраагүй хийцэн. Тэргээд дагаад хот төлөвлөлт нь алдагдсан. Тэгээ одоо бид нэг хаашаа нэг хитгэн одоо километр газар л одоо хоорондоо төвчрэл ингээл нам сосчод байгаа байхгүй. Тэгэхээр эндээс гарах гарц маань одоо жишээлбэл танаа одоо алба тийм ээ IRCT хот гэж харж гинүү, налаах тийшээ өгчих ёстой гэж харж гинүү. Баг хангаа гэж түрүү ярьсан тийм ээ. Тийм. Үндсэндээ бол яг 15 дагуул хаяа тооцох нь өөр өөрсдийн онцлогтой өөрийн одоо нэг хүмүүс одоо эрх ашигт нийцсэн хот төлөвлөлтийн сонирхлыг татсан тийм байдлаар төлөвлөлтийг явьж байгаа. Эргэн үнийг та хүчээр тэр шинэ хот дээр очиж суурш гэж болохгүй. Тэгэхээр тухайн хүн тэнцээ ажиллаж амьдрах нөхцөлийг биднээс бүрдүүлэх үүднээс ерөнхийдөө хот төлөвлөлтийн болоо хот байгуулалтын бодлогоор хөрөнгө оруулалтын асуудлууд бас тэгж дагуул хаяа хотыг хөгжүүлэх тал руугаа бол дид үтцийн үед бол сууж явж байгаа. За Улаанбаатар хотыг хөгжүүлэх 2020-2040 он хүртэлх төлөвлөгөөний талаар та бас ярих уу? За баярлалаа. Яг одоо манай дээр бол Улаанбаатар хотын 2040 оны хөгжлийн ерөнхийлөгөө боловсруулах үйл ажиллагаа бол явагдаж байна. За үүн нь бол 3 үе шатаар явж байгаа. Өмнөх одоогийн хэрэгжиж байгаа 20 оны хөгжлийн ерөнхийлөгөө маань ямар төвшөнд явсан бэ гэдэг судалгаа үнэлгээний ажил маань хийгдээ дууссан. За одоо бол концепц боловсруулах ажил маань хийгдэж байна. Үндсэндээ бол боловсруулах ажил нь дуусаад засгийн газрын холбогдох яамдуудаас бүгднгээс нь санал авсан. Нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын 27 дугаар хурлаар дөнгөж сая хилцүүллээ. Одоо дахин бас тус хурлаар хилцүүлээд одоо дараа нь засгийн газрын хурлаар хилцүүлж баталгуулна. За концепц баталгасны дараа бол жинхэнэ нэг техник боловсруулах үйл ажиллагаа маань бол эхлэх байгаа. За юу та түрүүн хэлсэн л дээ дөржсөн тий. Одоо хот төлөвлөлт бол төлөвлөлтөөр явж байгаа. Гэвч бид одоо хөрөнгө мөнгө байхгүй болчоод зогсчод байна. Энэ хөргийг хэн шийдэг? За үндсэндээ бол энэ одоогийн хүчин төгөлдөр явагдаж байгаа хууль эрх зүйн орчин манай эдийн засгийн боломж нь өөр нэгдүгээрт бас тийм байна. Дөнгөж сая би нэг ярианд дурдлаас нэг одоогийн хүчин төгөлдөр байгаа хөгжлийн ерөнхийлөгөөний хэрэгжилтийг дүгнсэн. Тэрэн дээр бол 29.5% таа байгаа байхгүй хэрэгжилт маань. За энэ дээр өөрийнх нь зөвлөмж нь юу вэ гэхээр энд бол холбогдох хууль эрх зүйн асуудлууд байна. Нийтлэл өөрөө нэг хот байгуулалт хот төлөлтийнхөө үйл ажиллагааг бидаж авч явахад холбогдох хуулиуд дээр бас нэмэлт өөрчлөлт оруулах зайлшгүй шаардлагатай. Тэгэхгүй бол одоо биднээсийн хот төлөлтөөр энэ жил хаана сургууль цэцэрлэг байх уу гэдгийг нь яг хот төлөлтийн хувьд шийдэж чадахгүй. Одоо дээрээс захиалгатай юм шиг энд одоо энэ дүүрэг дээр энэ сургууль цэцэрлэгийг тавья гэж нэг эрхэм бүхий албан тушаалтнуудаас хүсэлт ирдэг ч юм уу тий. Тэр бол одоо хот байгуулалтын үйл ажиллагаа гажуудуулах нэг хэлбэр байна. Тэгэхээр энэ өөрөө хууль эрх зүйн хувьд гэдэг нь бол энэ тогтолцоогоо зэгцлэх асуудал бас энэ дээр байна. Тийм тэгэхээр одоо энэ чинь хууль өргөн барьж байгаа чинь их хурлаар хурднасыг бол боловсруулаад өргөн барих асуудлыг нь бол явж байгаа. Тийм тэгэхгүй бол одоо ингэдэг шүү дээ гişүүд тойрогтой тийм ээ одоо очивол чинь сургууль цэцэрлэг байхгүй байх гэхээр л одоо энэ талаар уламжлал ингээл та хүнд ханддаг ч юм уу ингээл ямар ч төлөвлөгөөгүй сургууль цэцэрлэгүүл орж ирэл ингээл тийм хот төлөвлөлтөн дээр бас асуудал үүсдэг байх л та. За барилга барих хүсэлт бол одоо танах одоо хурлаараа ярилцаж тийм барилга барих зөвшөөрлийг олгодог байх тийм ээ танаа алба. Тийм.
За яг манай аль биш ерөнхийдөө үйл ажиллагааны зохион байгуулдаг. Энэ бол нэг газар барилгачлалтын гэдэг нэг төрөний ярьдаг газрын асуудал тусдаа хот төлөлт тусдаа яваад байна гэдэг. Тэгэхээр энэ асуудлыг шийдвэрлэх үүднээс энэ онд бол үндсэндээ газар барилгачлалын мэрэгжлийн зөвлөлийн хурал гэдэг газрын албаны холбогдох эрх хүмүүс нь тэгээ манай мэрэгжлийн байгууллагууд ингээ хоёр байгууллагын тусдаа идэх хурлыг нийлүүлсэн. За үндсэндээ энэ он гарсаар бол мэрэгжлийн зөвлөлийн хурал манай бол 22 удаа хуралдаад үндсэндээ 1364 иргэн аж ахуйн гэж байгууллагын хүсэлт ирсэн мэт. Тэрний үндсэндээ одоо 88% нь бол дэмжигдсэн буюу одоо тэр бүтээн байгуулалтын ажил явагдахаар үлдсэн хувь нь бол одоо яг хот төлтийн ноорон дүрм зөрчсөн учраас бас зөвшөөрлөө авч чадаагүй байна л да. Барилга барих зөвшөөрлийг бол танай байгууллага олгодог юм байна шүү дээ. Тэгэхээр 80 гаруй 88% олгосон шүү. Тэгэхээр чиний нийслэлтэй юм. Тийм нийслэл Улаанбаатар хотынхаа мэдээ төвсөрд гэсэн үг. Тэн дээр нь бол одоо хот төлөвлөлтөд харж байгаа уйж байгаа. Тийм манайх ч яг хүн иргэн аж ахуйн гэж байгуулга. За би энэ ч нэг 9 давхар байшин барих гэхэд биднес ч хамгийн түрүүнд ерөнхийдөлгөөр одоо энэ үнэхээр орон сууц байхаар газар байна уу? Нийгмийн дэд үтцийн сургууль цэцэрлэг байхаар газар байна уу? Үнэхээр орон сууцны газар нь орон сууцны зөвшөөрлөг нөгөн. За үндсэндээ яг энийг ярьж байгаа учраас нэг төлөвлөлтийн хувьд сүүлийн жилүүдэд бол концепц бодлого нь бол өөр болж байгаа. Өмнөх бол хитрхи архитектур төлөвлөлтөд суурилсан хот төлөвлөлт явдаг байсан бол одоо сүүлийн үед бол яг эдийн засаг суурилсан буюу хот төлөвлөлтийнхаа үйл ажиллагааг биднес яг эдийн засгийн багтаамжтанд тааруулж тухайн бүс нутаг газрын хэдэн хувьд нь барилгачхын хэдэн хувьд нь ногоон байгууламж байж болох гэдэг үндсэн хот төлөвлөлтийн бодлого бол суураараа бас ингэж өөрчлөгдөж хөгжиж явж байна л да. Тэгэхээр би яг энэ дээр юу асуух гээд байна гэхээр нөхдүүд барилгын зөвшөөрлөө авдаг тийм. Тэгэн гутаа гадна зогсоол одоо юу гэдгийг хүүхдийн тоглоомын талбай ерөнхийдөө нэг тийм орчин зөв байшин барьчдаг. Зарим нь бол одоо байшинтайгаа наалдуулаад бариад нав зар үзэх барих гэх энэ дээр шиг хилэм асуудал үүсээд идэг байхгүй. Тийм учраас энэ дээр бол танах ерөнхийдөө одоо хурлаараа маш сайн одоо төлөвлөлт цогцоог харж шийддэг байх гэж би одоо хурал дээр бол яг үндсэндээ яг нэг төлөвлөлт талаасаа орж ирж байгаа. Манай байгууллага чинь бол үндсэндээ яг энэ таны хүмүүсийн асуудлыг бүтээн байгуулалтын ажил явсны дараа комисс ажилтдаг мэргэжлийн комиссны яваад за яг энэ батлагдсан зураг төслийнхаа дагуу байна уу биш вэ үү гэдэг асуудал бас өндөж тэр үний давхар хяндаг. За энэ он гарснаар манайх бас яг чиг үүргийнхээ хүрээнд бол Улаанбаатар хотод баригдаж байгаа бүтээн байгуулалтын ажлууд дээр бас финанс шалгалтын ажлууд явуулахад бол 170 гаруй зөрчил илэрж байгаа. Байшин барилга нэг хууль дүрмийнхаа дагуу зөвшөөрөл аваад явж гинөө яваагүй байна уу гэдэг дээр наривчлаад үзэхлээр. Тэгэхээр энэ болгон дээр нэг холбогдох эрх зүйн хувьд нь бол одоо манайх зөрчлийн ийм асуудлууд байна гэж судалгаагаа гаргаад мэргэжлийн хяналтын байгууллага холбогдох иргэдийн төлөөлөгчтэй хурал, засаг даргын зөвлөлийн хурлуудаар хилцэгдээд тэгээ холбогдох арга хэмжээнүүдийг бол тухай бүрд нь л аваа яваад. Энэ өдөр төр нийгмийн нэрт зүтгэлтэн Санжаа сүрэнгийн зориг агсны хөшөөнд цэцэг өргөх ёслуулсан. За цэцэг өргөх ёслолын үйл ажиллагаанаас манай сурвалжлагч Агима дараах мэдээллийг бэлтгэлээ. Санжаа сүрэнгийн зоригийн амь насыг хэсэг бүлэг этгээдүүд гэрт нь хороосон өдөр бол 10 сарын 2 байсан. 10 сарын 2-ын ганцхан зориг агсны амь насыг хороосон өдөр биш ээ. Үндэсний үзэлтэн төмөр очиргон амь насыг бас хороосон өдөр юм аа. Монголын хоёр том эх орончийг 10 сарын 2-нд зохион байгуулалтаар амь насыг нь хороосон гэж бид ойлгодог. Өнөөдөр бид зориг агсны амь хөшөөнд цэцэг өргөхөөр шинэ намын удирдлагууд хүрэлцэн ирээд байна. Энэ өдөр зориг агсны хэлсэн үгийг Монгол хүн болгон бодож тунгааж байх учиртай юм аа. Үндэсний эрх ашиг бусад бүх эрх ашигаас эрэм дарааллын хувьд хамгийн дээд талд нь байх ёстой гэж тэртээ 20 хэдхэн настай байхдаа зориг агсан маань бидэнд хэлж байлаа. Үндэсний ардчилсан хувьсгал эх оронч үзлийн тухай. Эх оронч үндэсний үзэлдээр тулгуурласан ардчилсан тогтолцооны тухай зориг агсан бидэнд номлодог байсан юм аа. 1998 оны 10 сарын 2-ны тэр хар өдөр зориг агсан амь насаа алдснаас хойш Монголын ардчлал буруу замаар будаа тээж эхэлсэн гэж бид харддаг юм аа. Баян хоосны ялгаа эрс нэмэгдэж хэдхэн гэрүүл баян тарган болж Монголын ард түмэн нийтээрээ ядуурлын зам руу орсон юм аа. Өнөөдрийн хүртэл зориг агсны амь насыг хөнөөсөн хэргийг үнэн зөвөөр нь илрүүлэх
Алуурчид захиалагч нарт нь хариуцлага тооцохыг Монголын төрд ажиллаж байгаа нөхдүүд хүсэхгүй байгааг олон түмэн харж байна. Улсын хурал дээр болд гишүүн Бацандан нямд орж 7 гишүүний оролцсон төр хороог 98 оноос хойш 20 дахь жил дээр нь өнгөрсөн жил байгуул бийж чадлаа. Зориг агсны амь насыг хөнөөсөн алуурчид, захиалагчид илэр нэгдэгт бид итгэлтэй байгаа. За тэгэхээр өнөөдөр 10 сарын 2-нд Монголын түүхэнд хар өдрөө энэ өдөр арчлын эцэг гэж болох төмөр очиргааг арчил эхлэхээс өмнө бол амь насыг хөнөөж байсан. За мөн энэ өдөр арчлын удирдагч Санжаа сүрэнгийн зоригийн амь насыг бас хөнөөж байсан. Ер нь энэ 10 сарын 2 хар өдрийн хувьд жилээс жилд нотлогдож байгаа. Өнгөрсөн жил та бүхэн санаж байгаа бах. Бас Арабын нэг арчлын төлөө тэмцэгч яг энэ өдөр аимшигтай нөхцөл байдалд бол амь насаа алдаж байсан. Одоо өнөөдөр хүртэл энэ хэргийг олон улсын одоо шүүх хүний эрхийн төлөө тэмцэгчид судалж байгаа. Тэгэхээр ер нь бол дарангуйлагчид ер нь арчлыг эсэргүүцэгч нар дандаа энэ 10 сарын 2 гэсэн өдрийг сонгодог юм шиг байна. Гэхдээ бид нар Монголын ард түмэн өнөөдөр арчлаа хамгаалахын төлөө энэ өдөр зоригийнхаа дурсгалыг хүндэтгэж Монголын арчлыг хамгаалах ийм арчлын тэмцлийн өдөр болох ёстой юм аа. Ингээд өнөөдөр та бүхэн мэдж байгаа зоригийн амь насыг бүрлэгсэн аимшигтай хэрэг бол улам бүрхэг болж байгаа. Өнөөдөр гин зэмгүй 2 залууд ял тулгаад одоо шоронд хийцсэн байгаа. За дээр нь бол тэдэнд бол үнэхээр эрүүдэн шүүрсэн аимшигтай хэрэг бол илэрсэн. Энэ бол үнэхээр Монголын арчсан Монголын түүхэнд байж болохгүй юм хэрэг. Гэхдээ бид энэ одоо ингээд жүжиг тавиад шүүх хийж байгаа нэртэй одоо эрүүдэн шүүгчд нь бол эрхчлөөтэй сонгуультай бэлдээ явж байдаг. Эрүүдэн шүүгдсэн гэмгүй хүмүүс нь өнөөдөр ялаа эдлээд үнэхээр үр хүүхд ээж аав бүгд ингээд зовоод байж байна. Тэгээ энэ нөхцөл байдлыг бол өөрчлөх асуудал Монголын ард түмэнд дуу хоолойгоо нэгдэх хэрэгтэй байна. Ахмадын өдрийг зөвхөн баяр болгон тэмдэглээд өнгөрөх бус энэ өдөр ахмадуудаа сонсдог, туршлагаас нь хуваалцдаг байх санаачлагыг Монголын мэдээ телевизийн хамт олон гаргалаа. Тиймээс энэ өдөр цагийн үрдийн арын албанд Монголын мэдээ телевизийн ахмадууд ажиллаж, харин 52 жилийн өмнө Монголын зурагтын анхны мэдээг уншиж байсан Монгол улсын соёлын гавь цэцгэлтэн нэвтрүүлэгч Чулуунбат цагийн үрд мэдээллийн хөтөлбөрийг хөтлөн үргэлээ. Жил бүрийн энэ өдөр бид ахмадуудаа баярлуулдаг, тэдэндээ хүндэтгэл үзүүлдэг. Харин энэ удаад Монголын үндэсний олон нийтийн радио телевизийн Монголын мэдээ сувгийнхан ахмадуудаа санал тавилаа. Ингэхдээ тэдний хамгийн сайн хийж чаддаг ажлыг нь хэлэхээр урьлаа. Тэд өнөөдөр цагийн үрдэд ажиллаж байна. Цагийн үрдийн өнөөдрийн дугаарын ард ММ-ийн захирал ерөнхий редактораар тасралтгүй 10 жил ажилласан Игчээ захирал оролцож байна. За өнөөдөр ММ-д ажиллаж байсан ахмад үеийнхний ахмад үеийнхнийг тэр цаг үетэй залуу халуун настай нь ирч хүчтэй ажиллаж байсан тэр он жилүүдтэй нь уулзаж өглөө. Тэгээ энэ уулзалтыг зохион байгуулсан ММ-ийн хамт олондоо баярлалаа. Мөн цагийн үрдийг үргэлж сонгож үзэжсэн үзэгч таньдаа баярлалаа. Телевизийн анхны мэдээг хөтлж байсан Чулуунбат нэвтрүүлэгч 52 жилийн өмнө зурагтын хамгийн анхны мэдээг уншиж Монгол айл бүрийн золын хойморт заларч байсан энэ эрхмийг харж байна. Цагийн үрдийн амин сонсыг атгаж байдаг хамгийн чухал, хамгийн хариуцлагатай ажлыг ахлах редакторууд хийдэг. Бид энэ үнийгээ тэр өдрийн гаргагч гэж нэрлэдэг. Цагийн үрдийн өнөөдрийн дугаарыг үндэсний телевизэд 20 жил ажилласан. Энэ хугацааныхаа 10 орчим жилийг нь цагийн үрдийн ард өнгөрүүлсэн эрхэмхэн сэтгүүлч Сүхбаатар хариуцсан үзэгч танд хүргэж байна. Тэгэхээр өнөөдрийн ийм одоо бүтээлч ажил хамт олонныхоо дунд ингээд юу яаж байгаа нь биднээсийн сэтгэл санааг асар их өргөж өглөө. Магадгүй биднээсийн наслах нас 2 жилээр 1 жилээр 5 жилээр ахисан ч үеж магадгүй. Энэ бол бидний хувьд сэтгэл санааны асар их дамжлаг. Гарагчаас гадна цагийн үрдийн найруулагч гэж энэ хөтөлбөрийг үзэгч танд хүргэх хүндхэн бас хариуцлагатай ажлыг гардан хариуцдаг хүн бэ. Мэдээний үе үеийн бурхан найруулагч олон бий. Өнөөдөр тэр олон бурхтаас хамгийн алдартай ахмадууд дотроо залуу ахмадууд тооцогдох одоо ч MNC телевизэд мэргэжлийн ажлаа хийсээр яваа найруулагч Цэрмаа ажиллаж байна. Телевизийг зураглаачгүйгээр төсөөлшгүй түн шиг манай оператор Бат Эрдэнэ Гавьятыг Монголын үзэгчид андахгүй.
Хаяа андуурна. Андуурахта энэ үн чинь улсын их хурлын гишүүн биш үлүүг нь. Бат Эрдэнэ оператор төрийн ордонд 25 жилийг өнгөрүүлсэн Монголын бүх парламентыг сурвалжилсан эрхмээ. Гэж ямар их утсан юм бэ? 46 жил ажилласан одоо 52 дахь жилийнхээ ойн дээр телевизийнхээ одоо ингээ ярьцлага байгаа гэж сайхан байна. Тэгээ өнөөдөр студид орж ирээд энэ ойн босгон дээр ахмадын өдрөөр ажиллаа, нэг өдөр бүтэн ажиллаа хийлээ. Их сайхан байна. За мөн өнөөдөр цагийн үрдийн эвлүүлгийг домог болсон техникчид туул, долгор, уран чимэг, бундайнаар хэлтсэн. Тэд өмнөх үеийнхнээсээ суралцсан бол харин одоо ажиллаж байгаа залуу эвлүүлгийн хариулагчдын бол багш нь. Манай өнөөдрийн цагийн үрдийн буланг жишээлбэл манай ахлах редактораар олон жил ажилласан туршлагатай, тулахтай сэтгүүлч Үлзээ Баяр ажиллаж байна. За мөн гадаад мэдээний хэсэг та бас нэгэн сонирхолтой эрхэмтэй нүүр тулна. Тэр бол их хурлын, цэцгийн, сонгуулийн хорооны гээд олон газрын хэвлийн төлөөлөгч гэдгээр олон үеийн сэтгүүлчдийн танил болсон сэтгүүлч Жамин Доржийн нэргүй. Тэрээр 1980-аас 1990 онд Монгол телевизийн сурталын редакц, гадаад дотоод мэдээний сурвалжлагч, редактор, ахлах редактор, хариуцлагатай редактор, программын албаны дарга зэрэг албыг хасч явсан туршлагатай тоомч. Өнөөдөр манай ахмадуудын их хүү залуу цагийнх нь эрч хүч, оюун чадвар, огт буураагүй, урамтай, эрч хүчтэй ажиллаж байна. Залуу үе тэднээсээ дахин суралцлаа. Бид ахмадуудыгаа яаж баярлуулах арга олдог. Гэхдээ тэднээсээ хэрхэн суралцах вэ? Жил бүрийн ахмадын өдрөөр тэднийгээ урьж, тэднээсээ суралцъя, зөвлөгөө авдаг бай. ММ-ийнхэн ингэж уриалж байна. Манай улс Афганистан улсад цэргийн бага илгээгээд 16 жил болж байна. За шинэ ээлжийн 100 гаруй албаа хаагч тангарага өргөлөө. За Монгол улсын зөвшөөрөгчний цэргийн баг одоо өмнөх цэргийн багуудын гүйцэжсэн үргийг үргэлжлүүлэн гүйцэтгэн. За Афганистан улсад ямар үрэг гүйцэтгэх вэхээр олон улсын олон үндэсний цэргийн албаа хаагчдын аюулгүй байдлыг хангах үндсэн үргээл биелүүлнэ. Одоо яг энэ цэргийн баг дээр бол нэмэгдсэн гэдэг юм уу, өөрчлөгдсөн тийм үрэг гэж бол байхгүй. Нийт хичнээн бие бүрэлдэхүүн явж байна. Хэдийн хугацаатай явах вэ? За цэргийн багийн бүрэлдэхүүн 6 сарын хугацаатай үрэг гүйцэтгэн 100 гаруй цэргийн албаа хийж байгаа. Ер нь манай гол давуу тал юу гэдэг юм бэ? Цэцэр түвшний давуу тал өөр олон улсын албаа хаагчдын бас үрэг гүйцэтгэдэг шүү дээ. За ер нь бол хамтран үүрэг гүйцэтгэж байгаа олон улсын цэргийн багуудаас буюу одоо цэргийн албаа хаагчдаас Монгол цэрэг одоо төсвөр хатуужил, сахилга бат, мэрэгжлийн ур чадвараараа ялгардаг. За баярлалаа. Яг ард харагдж байгаа үүрэг гүйцэтгэх албаа хаагчтайгаа бас уулзцгаая. Сайн байна та. Энэ удаагийн албанд шалгарахын тулд бас хэрэг бэлтгэл хийвэ. Цэргийн багийн зоригч дэд хондоо аюулч. За манай бие бүрэлдэхүүн болохоор ажиллагааны өмнөх бэлтгэлийг хангаад одоо исламын бүгдээр Афганистан улсыг зориход бэлэн болоод байж байна. Үүрэг гүйцэтгэхэд бол бэлэн байгаа. Хэр их хугацаанд бэлдэв? За энэ болохоор ажиллагааны өмнөх бэлтгэл 30 хоногийн хугацаатай явагддаг байгаа. За. Таны хувьд яг ямар салбараар бас мэрэгсэн байдаг вэ? За би болохоор зөвшөөрөгчний 311 дугаар ангид ажилладаг. Зөвшөөрөгчний бүрэлдэхүүнд байгаа. За. Таны хувьд бас өөрийгөө танилцуулаач, ямар чиглэлээр бас нэлээд бэлтгэлээ хангав? Наваг төвшөнд үсгэдэг зөвшөөрөгчний 186 дугаар ангид ажилладаг. Тэгээ явж би одоо энэ өөрийг гүйцэтгэхэд одоо салааны зохицын орлогч гэдэг албан тушаал дээр өөрийг гүйцэтгэж байгаа. Тэгээ ерөөдөө бол одоо 31 хугацаанд бэлтгэлийг бол сайн гаргасан гэж бодож байна. Энэ онд Монгол улс Европын холбоо хооронд дипломат харилцаа тогтоосны 30 жилийн ой тохиож байгаа билээ. За энэ ойг тохиолдуулан Бельги улсын Брюссел хотноо гэрэл зургийн үзэсгэлэн нээлттэй хийлээ. Энэ жил Монгол улс Европын холбооны хооронд дипломат харилцаа тогтоосны 30 жилийн ой болж байгаа. Энэ үйл явдлыг тэмдэглэж өнөөдөр Европын холбооны комиссийн төв байранд энэ харилцааны 30 жилийн ойг харуулсан, зориулсан зургийн үзэсгэлэнгийн нээлт дүнсээ хийдэг боллоо. Энэ арга хэмжээнд манай орныг хариуцсан, за мөн Аз, Номхон талаа орнуудыг хариуцсан Европын комиссийн захирал Вигэнд оролцож, за мөн Брюссел суугаа элчин сайдын яамдууд, дипломатик корпус, Брюссел, Бенилюкс суугаа манай Монгол иргэдийн төлөөлөгчд оролцож байгаамаа. Европын холбоо нь бол 1989 онд бол Монгол улстай бол
дипломат харилцаа тогтоож манай улсыг энэ ардчилсан шилжилтийг дэмжсэн анхны том одоо орнууд байгууллагуудын нэг болсноор манай улс их чухал юм. Одоо энэ өнгөрсөн 30 жилийн хугацаанд бол Европын холбооны бол манай улсын одоо худалдааны 2-р түнш, хөрөнгө оруулалтын одоо 3-р түнш хэмжээнд бол тийм хамтын ажиллагааг өрнүүлж чадсан байгаамаа. За мөн 2017 онд бол Европын холбоо Монгол улсад бол өөрийн байнгын төлөөлөгчийн газраа нээж өөрөөр хэлбэл ямаа нээж манай хамтын ажиллагааны үндсэн хэлцээр нь мөн онд бол хүчин төгөлдөр болсноор бол одоо хамтын ажиллагааны дараагийн шатанд бол гарч явж байна. Цаашд манай улсад бол хамгийн хэрэгтэй салбаруудад бол тусцаа үзүүлэх, хамтын ажиллагаа өрнүүлэх, харилцан ашигтай төслүүд дээр бид нэр ялангуяа байгаль орчныг хамгаалсан хөдөө аж ахуй манай болсон хүчнийг бэлтгэх асуудлаар бид нар онцгойлон анхаарч ажиллаж байна. Тэгээд энэ тохиолдол ганцхан Европын холбоо биш, Европын холбооны гишүүн улсууд бол бас давхар энэ баярыг бас тэмдэглэж байгаа юм. Онцлох хөтөлбөрөөр пүрэв гарагт болсон мэдээ сурвалжлагуудаар үргэлжилж байна. Эрчим хүчний салбарт 2018-аас 2019 онд алслагдсан баг сумын төвүүдийг цахилгаан эрчим хүчээр тасралтгүй хангах зорилго тавьсан. За энэ чүүднээс Хүсгэл аймгийн Галт сумын зүрх баг болоод Хүсгэл аймгийн Бүрэн тогтох сумын Бүрэн хаан баг 24 цагийн цахилгаан эрчим хүчээр хангагдлаа. Улсын хөгжил багаас гэдэг Хүсгэл аймгийн зүрх Бүрэн хаан багийн төвүүд манай улсын хүн ам ихтэй багийн төвүүдэд багтдаг. Тухайлбал сургууль цэцэрлэг хүн эмнэлгийн салбартай 24 цагийн тасралтгүй цахилгаан эрчим хүчтэй болсноор үйлдвэрлэл үйлчлэгээ эрхлэхээс гадна иргэдийн өрхийн амжиргаанд эергээр нөлөөлж байгааг иргэд хэлж байна. Дараа нь дэнлүү тэгэл одоо ламчиг юу ч байлаа тэгээ сүүлдээ яг юм хөгжиж айл болгон өөрсдөө нөгөө нарны самбар нөгөө тийм авч ашигладаг байсан. Одоогоор бол шууд өрөөсөө бид нар чи ингээл бүх юма пилетгээ халуунтайгаа ус узлагчаа эндүүгээ угаалгын машина ингээл бүх юма ингээд ашигладаг болсон болохоор маш сайхан байна. Найдвартай тогтоолсон хүмүүс бас өөрсдийнхөө одоо санааг хэрэгжүүлэх болох байна. Өмнө нь бол манайх нөгөө тог цахилгаан байхгүй яг хөө тэгэл мотор ингээл ийм төр зүрийн одоо ингээд цахилгаан үсгээр ашигладаг байсан. Одоо бол ингээд байнгын тогтоо болчихж байгаа юм чинь хүүхдүүд л ядаж л гэрэлтэйгээ тэ дээр нь одоо багш нар одоо сургалтын чанараар сайжруулах тул маш их ач тустай. Бүрэн хаан баг 1100 гаруй хүн амтай сургууль цэцэрлэгийн зөвлөлбөртөө 80 гаруй хүүхэд суралцж байна. Саяхан лааны гэрэлд ажил амьдралаа зохицуулж байсан тэд 10 кВ-гийн цахилгаан намжуулах агаарын шугамтай болсон нь энэ юм а. Ингэснээр төрийн үйлчилгээ хурдан шуурхай явагдах баг хөгжих боломж бүрдэж байна. Нийт өртгө нь 500 сая төгрөг. Бүрэн хаан баг цаашдаа хөгжих нэлээд томоохон гарц нь одоо энд гараад ирлээ гэсэн үг. Ингээд энэс цаашлаад одоо жижиг нүнд үйлдвэрлэл, за манайх өөрөө мал аж ахуйн 2 хоршоотой. За энэ маань үйл ажиллагаа нь улам өргөжих байх. За дээрээс нь жижиг дунд үйлдвэрлэлүүд, талх нарийн боо гэдэг ингээд за дээрээс нь бензин, колонк ингээд бас ажил эхлэх гээд одоо засвар нь хийгдээд явж байна. Галт сумын зүрх баг 1300 гаруй хүн амтай 300 гаруй айл өрхтэй. Багийн төвдөө эмнэлэг сургууль дотор байртай томоохон багийн төвүүдийн нэг юм а. Зүрх багт өнгөрсөн жилд 80 кВт-ийн нарны цахилгаан станцын суйрлуулалтын ажил хийж өнөөдөр бүрэн хүлээлт өглөө. Үүнийгээ дагаад бүтээн байгуулалтын ажлууд өрнөж байна. Тухайлбал хүн эмнэлгийн барилгын өргөтгөл, үйлдвэр байгуулах ажлууд хэдийн эхэлжээ. Тог замдаг ажил хөгжлөрдөг болохоор энэ бол гарцаа авахгүй яг тийм байна. Энэ жил бол энд 50 хүүхдийн дотор байр зааван хүн эмнэлгийн өргөтгөл хийгдэх гээд ажлууд нь одоо эхэлсэн байж байна. 20 онд орж байгаа. Хүсгэл аймгийн эрчим хүчний хэрэглэгчдийн тоо 187 мянга. Жил ирэх бүр хэрэглэгчдийн тоо нэмэгдэж байгаа нь эрчим хүчний хэмнэлт төдийлөн харагдахгүй байгаа юм байна. Өнгөрсөн онд улсын төсвөөс эрчим хүчний салбарт нийтдээ 7.6 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалт хийсэн бол орон нутгийн төсвөөс 200-аас 300 сая төгрөгийн хөрөнгө оруулалт хийжээ. Манай Хүсгэл эрчим хүч компанийн хувьд бол хэрэглэгч нэмэгдэж байгаа. Хэрэглэгчтэй бол одоо бид эрчим хүчний зохицуулах орноос хүн тарифыг баталж өгдөг. Тэр тарифын дагуу энэ бүх юм хэрэгжиж явна.
энд хэрэглэгч маань одоо тухайн мэдээж хэрэглэгч болгон өөрийн тоолуураар цахилгаанаа гарсан цахилгаанаа төлөөд тэр санаасаа баталчихсан терапийн дагуу тэр бичигдээд явна. Тоолуураас нь хавлал одоо ухаалаг бол эрчим хүчний хэмнэлтийг бий бол ийм арга хэмжээнд бол бид авч байна. Ялангуяа шугамын алдагдлыг бууруул. За хэрэглэгчдэрээ ч хэлээсэн бас ухаалаг сурталчилгааны ийм ажлуудыг бол сайн хэрэгтэй. Энэ харин бас очиод дутагдал байна. Хэдийгээр одоо өнгөрсөн жил нэлээ хийсэн ч гэлээ гэсэн яг ахын хэрэглээний цахилгааны хэмнэлт талаар хэрэглэгчдийн зүгээс бол айхтар тийм ахтай том дэвшил бол гараагүй л байгаа даа. Энэ чиглэлээр бол бид бас анхаарах хэрэгтэй юм. Ер нь цаашид салбарын яамнаас модон тулгууртай шугамыг бетон тулгууртай болгох, ухаалаг тоолуурын системийг нэвтрүүлэх, үр ашигтай хэмнэлтийг бий болгохоор төлөвлөсөн байна. Өвөр хангай аймаг иргэдийнхээ ая тухтай амьдрах боломж нөхцөлийг бүрдүүлэх зорилгоор Арвайхэр хотноо өндөр хүчин чадал бүхий цамхагт гэрлүүдийг суйрлуулжээ. За мөн нийтийн тээврээр тогтсон цагт саадгүй зорчих боломжийг бүрдүүлсэн байна. Арвайхэр сумын төвчл төлөвчлөгийн газрын ажилчид цамхагт гэрэл суйрлуулж байгааг та харж байна. Яг ийм 120 цамхагт гэрлийг Арвайхэр сумын 13 багт суйрлуулах юм байна. Тэр дундаа гэр хорооллын багуудад олон тоогоор суйрлуулж байна. Хүчин чадал өндөртэй цамхагт гэрлийг суйрлуулах ажил 90-50% өргөлжилж байна. Энэ цамхагт гэрэл бол одоо хуучин цамхагт гэрлүүдийг бол өндөр 13 метрийн өндөртэй. Тэгээд тус бүрдээ бол одоо 200 ваттын 8 гэрэлтэй ийм цамхагт гэрлийг байрлуулж ажиллаж байгаа. Цамхагт гэрэл суйрлуулснаар бол ер нь бол одоо хүн болгон ярьж байгаа. Одоо гэр хорооллын иргэд ороо өдөж явхад хүүхдүүд тийм ээ одоо нохой шувуунд хөөгдөх, харанхуйд одоо айж хичээж явах гэдэг энэ асуудлаас бол бүрэн ангиж байгаа. Манайх бол бас одоо ерөнхийдөө анх захиалгатаа бол 100 ваттын гэрэлтэй гэжсэн. Бид бүхэн бас орон нутгатаа хийж байгаа болохоор энийг 200 ваттын гэрэлтэй болгож бол чадлын сайжруулад ингэж хийж байгаа. Мөн төвчлөлт ногоон байгууламжийг нэмэгдүүлэх жилийн хүрээнд орон нутгийн төсөв төртгөөр нийтийн тээврийн парк шинжилэл хийж иргэдэд үйлчилж байна. Баг тус бүрт тогтсон хуваарийн дагуу нийтийн тээвэр явж иргэдч нийтийн тээврийн үйлчилгээнд хэвшлээ. Төсөв мөнгөндөө бол дандаа хуучин автобус авдаг байсан шүү дээ. Одоо энэ жил бол яг үйлдвэрээс нь өөрсөндөө тааруулаад мөнгө төгрөгөндөө өөрсөндөө тааруулаад ингээд автобусыг бол захиалаад хийлгэсэн байгаа. Энэ хамгийн гол нь захиалаад хийлгэсэн болохоор бас шинэ автобус гэдэг бол сайн талтай юм байгаа юм. Тэгээ энийг шинэ автобус 4 ширхэг автобус авсан байгаа. Одоо өмнөхтэй харьцахад бол одоо парк шилжлээд ерөөс гоё байна. Сайхан байна. Одоо эвдрэл ийм юм байхгүй. Бас улсууд одоо энэ зорчигч нарч гэсэн ер нь гайг гоохны хүлээж нэтрэгээд байх юм байдаг. Хуучин ч юм бол тэгээд нөгөө парк шинжилгээг байх чинь тэгээд дугуй гараад ингэж эвдрээ тэгээд гэсэн. Одоо бол тийм байхгүй. Өвөр хангай аймгийн иргэд нийтийн тээврээр үйлчлүүлэхдээ бусад такси үйлчилгээнээс хямд үнээр зорчиж байна. Мөн ахмад настан хөгжлийн бэрхшээлтэй иргэд үн төлбөргүй үйлчлүүлдэг. За энэ нь 12 төвчл үйлчилгээний газарт алдагдал төрөх эрсдэлтэй байдагч хотын соёлд иргэдээ хөвшүүлж тэдний ая тухтай байдлыг хангахын төлөө ажиллаж байгааг хэлж байлаа. Монгол Улсын ерөнхий сайд Хүрс сүхийн ивэл дор мэрэгжлийн боловсрол сургалтын салбарын багш нарын улсын анх тугаар зөвлөгөөн төрийн ордон зохион байгуулагдлаа. За энэ удаагийн анх тугаар зөвлөгөөнд 800 гаруй багш ажилчид оролцжээ. За бид 2 өдрийн турш бол одоо чуулганыг зохион байгуулж байна. Өчигдөр бол одоо 3 асуудлаар салбар хуралдаанууд асуудал хэлэлцлээ. Нийт 800 гаруй багш ажилчид одоо хамтран ажилладаг мэрэгжлийн холбоод аж ахуйн нэгжийн төлөөлөл, төрийн байгууллагуудын төлөөлөл ингээд 850 хүний бүрэлдэхүүнтэй одоо энэ чуулганд зөвлөгөөнд оролцож байна. За сургалтын байгууллагын хамгийн гол тулгамдж байгаа асуудал ямар асуудлууд байна? За багшийн хөгжлийг одоо цаашид яаж хөгжүүлэх вэ? Ямар чиглэлээр мөн мэрэгжлийн боловсролын салбарын эрх зүйн орчинд ямар өөрчлөлт чиглэлүүд гарч байна. Хөгжлийн чиг хандлагыг бид одоо шинжилгээг хаашаа одоо орчин үеийн одоо эдийн засгийн одоо энэ хөгжилтэй бас уялдуулж яаж явуулах нь зөв бэ гэсэн одоо нэлээдгүй олон асуудлуудыг 3 салбар хуралдаанаараа бол хэлэлцлээ. За өнөөдөр энд бол тэр 3 салбар хуралдаанаас гарсан одоо асуудлуудыг бүгднгийн энд тодорхойлоод эндээс бид цаашаа ямар чиглэлд ямар асуудлыг яаж шийдвэрлэх үү гэдэг арга замуудаа бол энэ зөвлөгөөний одоо үр дүнд бол гарна. Мэргэжлийн боловсрол сургалтын салбарыг хөгжүүлэхэд одоо өнөөгийн түвшинд тулгамдж байгаа гол асуудлыг салбар хуралдаанаар юу гэж дүгнсэн бэ? За ер нь бол мэдээж хэрэг багш нарт зориулсан одоо багшийн хөгжлийн асуудлыг нэн тэргуунд бол тавьж байна. За нэн тэргуунд тавьж байгаа асуудлаас гадна бас нийгмийн баталгааны асуудлууд нэлээдгүй сөхөгдөж яригдлаа.
Цалин хөлс бол мэдээжийн хэрэг хамгийн том хөшүүрэг багш нарын одоо доктор суршаалтаа ажиллахад тэгээ нийгмийн баталгааны асуудлыг бас нэлээд одоо орон сууцны төрөөс дээрээс нь 8% зээл тийм ээ төдийлөн бас орох боломж байдаггүй. Энэ дээр бас асуудлыг бол нэлээдгүй ярьсан. За хамгийн бас тулгамдж байгаа асуудлууд бол төрийн байгууллагуудын хоорондын уялдаа холбоо, хувийн хвшил яаж одоо төрийн байгууллага болон сургууль гурвын уялдаа холбоог яаж одоо уялдуулах вэ гэдэг талын асуудлууд бас дийлэнх асуудлуудын нэг байлаа. За мэдээж хэрэг салбар хөгжүүлнэ гэдэг бол хөрөнгө мөнгөний асуудал бас том асуудал байдаг. За нэг хүүхдэд ноогд хувьсах зардлын асуудал нэмэгдүүлэх хэрэгтэй байна гэсэн шаардлагуудыг бас тавьж байна. Энэ бол хувьсах зардал бол 12 оноос хойш бол нэмэгдээгүй явж байгаа. Тэгэхээр 12 оноос хойш юмны үн ямар өсөлттэй байгаа вэ? Багш нарын цалин одоо хэд нэмэгдсэн бэлээ гэдгээс ахуулаад одоо хувьсах зардал нэн тэргуунд бол одоо өөрчлөх шаардлагатай байна. За дотор байрны хүүхдийн хоолны зардлыг бас хүч тавьж байна. Тэгэхээр бас эдийн засгийн одоо энэ өсөлт юмны үн өссөнтэй холбогдуулаад 12 оноос хойш бас ерөөсөө хоолны зардал бол өсөөгүй байгаа. За мөн сургалтын байгууллагууд маань хамгийн гол тулгамдж байгаа асуудал нь бол энэ удирдлагын доктор суршилтаа одоо байх тийм ээ байж байгаа л одоо энэ удирдлага солигдлоо гэсэн асуудлууд бас яригдж байна. За түүнээс гадна одоо дижиталчлал тийм ээ одоо шинэ иргэн ирж байна. Тэгэхээр энэ шинэ ирэнд бид ямар одоо мэргэжлүүдээр бэлдүүл зохих вэ гэдэг энэ асуудал одоо манай Монгол улсад хоцрох гээд байна. Тийм учраас одоо байгаа мэргэжлүүдэд яаж шинжлэх боломжтой вэ? Бидэнд ямар арга зам байна? Хамтын ажиллагааг аль чиглэлд яаж хөгжүүлэх вэ? Цаашид одоо орчин үеийн одоо энэ мэргэжилтэй ажилтныг ямар мэргэжлэр ямар одоо хандлагатай хүн боловсруулж одоо гарах вэ? Эрэлт нийлүүлэлтийн зохицуулалт нь ямар байх вэ гэдэг асуудлуудыг бол нэлээд тэргуунд бас ярьсан асуудал байлаа. Төгсөгчд одоо төгсөөд шууд ажлын байртай болох ажлын байраар хангагдах тэр боломж нөхцөл ер нь хэр зэрэг байна вэ? Үүн дээр бас ямар анхаарал хандуулах шаардлагатай байгаа вэ? За бид бас энэ тал дээр нэлээд бас ярилцсан. Тэгэхээр хамгийн гол асуудал бол сургалтын байгууллагуудын хувийн хвшилтэд хамтарч ажиллаж байгаа байдал. За өмнөх үеэ бодох юм бол бас нэлээдгүй сайжирч байна. Энэ дээр ямар зүйл байна вэ гэхээр бид бас аж ахуйн нэгжүүдэд нэлээдгүй сургалт явуулсан байгаа. Яавал бид бие нэгэ олох уу? Төгсөгч аж ахуйн нэгж одоо ажил хайхч байгаа шүү дээ. Энэ хоёрын хоорондын уялдааг олох хаана ажилгүй байна гэдэг хүн өөрөө тэрийг илэрхийлж чаддаггүй. Аж ахуйн нэгжүүд болохоор хаанаас олохоо мэддэггүй. Тэгэхээр энэ хоорондын уялдааг биднээс мэдээллийн одоо шинэ тогтолцоо систем үүсгэх хэрэгтэй байна. Энэ дээр бас нэлээдгүй ярьсан. Тэгэхээр энэ дээр хамгийн гол нь үйлдвэр аж ахуйн нэгжийн газрууд бол өмнө одоо дадлага түүхэд гаргадаггүй байсан бол одоо бол өөртөө ирээд дадлага түүхэд гаргамаар байна. Та нар одоо хүүхдүүдэд дадлагт гаргаач гэдэг асуудлыг тавьж ийн гэдэг бол мэргэжлийн боловсролын салбарт өөрчлөлт шинжилэлт бол нэлээдгүй явагдаж байна. Энтэйгээ ч гэсэн нийлүүлэлт одоо ажлын байрны тоо ч гэсэн нэмэгдээд хувь бол одоо 60 орчим хувь руу төгссөн байгаа. Цаана үлдэж байгаа одоо хувиас бол дээшээгээ шатлан суралцж байгаа 10% нь байна. Цэрэгт явсан одоо хүүхэд гаргасан гэдэг юм уу тийм чөлөөтэй хүүхдүүд 10 гаруй хувь байна. Үлдэж байгаа бид цаана хувьдаа нь бол манай хөтөлбөр нийгэм хамгааллын яамны хөтөлбөр эрхлэлтийн одоо асуудлууд дээр энэ дээр үндэсний хөтөлбөрүүдэд бол хэрэгжүүлээд тоног төхөөрөмжийн зээл сургалтанд хамруулах за өөртөө ажлын байр бий болгох гэх мэтийн одоо хөтөлбөрүүдэд бол хамрагдуулаад ажлын байр бий болгох тал дээр нь нэлээдгүй анхааралтай бас сүүлийн жилүүдэд бол хандуулж байгаа. Мөн бас гарааны бизнесийн одоо төсөл хэрэгжиж байгаа учраас энд бас манай төгсөгчид нэлээдгүй бас оролцож байгаа нь бас дэвшилттэй байна. Хууль эрх зүйн хүрээнд ямар өөрчлөлтүүд бий болох хэрэгтэй байна? За хууль эрх зүйн хувьд хамгийн тулгамдж байгаа асуудал бол манай төрийн сургуулиуд ч гэсэн хувийн сургуулиуд мөн адил бүгд одоо санхүүжилтийн механизмын одоо энийг бол өөрчлөх шаардлагатай гэсэн асуудлууд ярьж байна. Дээшээгээ дэд боловсролтойгоо уялдах холбоог яаж үүсгэх вэ гэдэг асуудлуудыг бас нэлээдгүй ярьж байгаа. Тэгэхээр нийгмийн түншлэл, санхүүжилт мөн чанарын баталгаа ажилт гэсэн 3 том сэдвийг бол хууль эрх зүйдээрээ зайлшгүй одоо өөрчлөх шаардлагатай байна гэсэн дүн шинжилгээ гарч байна. Завхан аймагт хүүхдэд ээлтэй орон нутаг хөтөлбөрийн хүрээнд өнгөрсөн 2 жилийн хугацаанд хийсэн ажлаа дүгнэх мөн 2021 оны хүртэл хийх ажлаа хэлэлцэх үүднээс уулзалт зохион байгуулсан байна. Энэ тухай манай телевизийн Завхан аймаг дахь сурвалжлагч дараах мэдээллийг бэлтгэн ирүүллээ.
Монгол Улсын засгийн газар нэгдсэн үндэсний байгууллагын хүүхдийн сан улс орны хөтөлбөрийг 2017 оноос эхлэн хэрэгжүүлж байгаа. Тэгэхээр энэ хөтөлбөрийн дунд хугацааны зөвлөлдөх уулзалт өнөөдөр Завхан аймагт болж байгаамаа. Энэ талаарх мэдээллийг авахаар бид нэгдсэн үндэсний байгууллагын хүүхдийн сангийн шадар суурин төлөөлөгч Спезиас Хакизиманатай уулзаад байна. Тэгэхээр өнөөдрийн зөвлөдөх уулзалтаар ямар асуудлуудыг бас хэлцэж байна. We came as a team. Хөтөлбөр маань өнгөрсөн 2017-оос 2017 оны 1 сараас өнөөдрийг хүртэл хүрсэн амжилтуудад өгнөх баттгах цаашдаа хийх үлдэж байгаа 2.5 жилийн хугацаанд хийх ажлынхаа тэргуун чиглэлүүдийг тогтоохоор хамтарч хилцгээр энэ зорилготой үйл ажиллагаа зохион байгуулж байна. Хүүхдэд дээлтэй орон нутаг хөтөлбөр яг Завхан аймгийн хэмжээнд ямар түвшинд хэрэгжиж байна? Бусад аймагуудтай харьцуулахад онцлог даваа тал байна уу? Хөтөлбөр маань өнгөрсөн хугацаанд 3 аймагтаа бол маш сайн амжилттай хэрэгжиж байгаа. Хүүхдийн эрхийн хамгаалах, хүүхдийн сурч боловсрох, эрхийг хангах чиглэлээр томоохон ахиц дэвшлүүд гарсан байгаа. Тэгээд Завхан аймгийн хувьд бол хүүхдийн эрхийг хангах чиглэлээр Завхан аймаг өөрөөс бас засаг даргын 5-ын газраас засаг дарга бусад газруудаас санаачилсан маш олон арга хэмжээнүүд явагдаж байгаа. Энэ ажлын хүрээнд өглөө засаг даргатай уулзахад хэлжсэн хүүхдийг сонсох өдөртэй болсон. Тэгээд сар бүрийн нэгэнд хүүхдээ сонсох, тэгээд хүүхдүүдээс гарсан санал санаачлагыг өөртөөхөө бодлого төлөвлөлтөнд тусгаад явдаг гэсэн юм томоохон үр дүн гарсан. Боловсролын үйлчилгээ, боловсролын хүртээмжийг сайжруулах чиглэлээр бас нэлээдгүй олон ажлууд хийгдэж байгаа. Энийг нь сум бүрт малчтын 6 настай хүүхдүүдэд дэмжих чиглэлээр гэр өргөө байгуулж ажиллаж байгаа гэх мэтээр олон амжилтуудыг бас дурдж болохоор байна. Бас бид бүхний зүгээс бас нэг гаргаж байгаа томоохон амжилт маань бол аймаг орон нутгийн зүгээс, удирдлагын зүгээс хүүхдүүд рүүгээ чиглэсэн төсөв хөрөнгө оруулалт бол маш их хэмжээгээр нэмэгдэж байгаа. Үлдэж байгаа хугацаанд бас зарим нэг сайжруулах хэрэгтэй, шийдвэрлэх хэрэгтэй байгаа асуудлууд руу илүү анхаарлаа хандуулж ажиллахаар байгаа. Энэ жишээлбэл хүн ам хүүхэд эмэгтэйчүүдийн ус ариун цэврийн байгууламжийн хүртээмжийг сайжруулах чиглэлээр бас нэлээдгүй томоохон ажлууд төлөвлөгдөж байгаа. За өнөөдрийн зөвлөлтөх уулзалтанд хүүхдэд дээлтэй орон нутаг хөтөлбөрийг хэрэгжүүлэх чиглэлээр хүүхдийн эрхийг хамгаалах чиглэлээр хамтран ажиллаж байгаа байгууллагуудын 60 гаруй төлөөлөл оролцож байна. Энэ үйл ажиллагаа маргааш мөн үргэлжилнэ. Мэдээллийг Завхан аймгаас холбогдож хүргэлээ. Пүрэв гарагт боксын насанд хүрэгчдийн дэлхийн аврах шалруулах тэмцээн Орос улбаны улсын Буряд улсын Улаан үд хотноо албан ёсоор эхэллээ. За боксын дэлхийн аврах шалруулах тэмцээний нээлтийн үйл ажиллагаа болоод эхний өдрийн тоглолтуудын тухай мэдээллийг одоо хүргье. Энэхүү тэмцээнд манай улсаас пүрэв очир буян жаргал дасгалжуулагчтай 7 тамирчин оролцож байна. Насанд хүрэгчдийн дэлхийн аврах шалгаруулах тэмцээний шүүгчдийн бүрэлдэхүүнд олон улсын боксын холбооны 3 хоттой шүүгч Бадрах ажиллах юм. Өнөөдөр 51 кг-ийн жинд алтан цэцэг Италийн боксчинтэй, 57 кг-ийн жинд болортуул Австрийн боксчин. Автомашин кроссын уралдаан 10 дугаар сарын 1-ний өдөр замын үд хотноо зохион байгуулагдлаа. За энэ удаагийн тэмцээнд Мөнгөн шонхор клубын тамирчин Бат Төгс тэргүүлсэн байна. Дорногов аймгийн замын үд суманд болсон J Energy 2019 автокросс уралдаанд нийтдээ 26 тамирчин хурд саран үлдлээ. Энэ уралдаанд Дорногов аймгийн замын үд сумын Мөнгөн шонхор клубын тамирчин 25% дугаартай спортын 1-р зэрэгтэй тамирчин Бат Сүхийн Бат Төгс дөрвөллээ. 2-р байранд 95% дугаартай Speed автомат спортын клубын тамирчин спортын дэд мастер Батэнэрл шалгарсан бол энэ уралдааны 3-р байранд 58% дугаартай спортын мастер Пүрэв Баяр шалгарч энэ тэмцээний алтан хүрэл медалийн эзэд болжээ. Шигшээ уралдааны талаар бол ерөнхийдөө бас л тактикал барьж уралдсан юм. Бас өмнө бэлтгэл сайн хийжсэн болохоор бас тэрний үр ашиг гарч ийн гэж бодож байна. Зүйлс амжилт бас нутаг орондоо болсон тэмцээнд бас нэг хүрэл мөнгө алт бас авч ирсэн. Усын чанартай тэмцээн залуучдын бас чанартай бас медаль авч ирсэн. Тэмцээн маш сайхан боллоо. Өнөөдөр зам бартаа сайхан байна. Зам машин тэргүүд маш хүчтэй байна. Өөрчлөлтөгч бас сайн байна. Машин тэргүүд мундаг сайн болсон байна. Ингээд 1-2 жил уралдах өнөөдөр уралдаад замын үдэд ингээд 2-р орсондоо байранд орсондоо маш их баяртай нөө. Баг зэргийн алдаанаас болоод нэг гарч чадсангүй тэгээд нэлээд шахаж явууллаа тэгээд дийлсэнгүй.
4 дахь жилдээ олон жил болон зохиогдсон G-Energy автокросс уралдаанд замын үд сумын Монголын шонхор клубын тамирчин 16 хувийн дугаартай спортын дэд мастер Ариун болд 4-р байрт шалгарсан бол 123 хувийн дугаартай Түмэн Жаргал энэ тэмцээний 5-р байрт эзэлсэн амжилт гаргажээ. Үзэгч та бүхэнд бид өнгөрч байгаа 7 хоногт улсын хоронд болж өнгөрсөн онцлох үйл явдлын мэдээллүүдийг танилцууллаа. Монголын мэдээ мэдээллийн хөтөлбөр 7 хоног бүрийн даваагаас баасан гарагт үзэгч танд хүрэх болно.